Oh my god. За манайха ануун дөнгөж Met Gala руу явчихад тэнд өдөржингөө зогсож мэдээлэл цуглуулад зураг хүрэг аваад одуудыг амдаар нь хараад тэгж яагаад одоо орой болчихсон байна. Орж ирээд гэртээ суугаад оройныхоо хоолыг идчихээд мэдээгээ гяс базаж бэлтгэчгээд амьсгаа аваад сууж гин. Одоо ингээд бичлэгээ хийх гэж байна. Тэгэхээр хэдүүлээ шууд Met Gala-гийнхаа тухай ярьцгаая. Ингээд хов болох үедээ тавтай морил. За манайхаа ануун бол үнэхээр өнөөдрийн амар стресстэй өдрийн дараа бол үнэхээр deserves a red wine. Үнэхээр гэртээ орж ирэл шууд улаан вин авахыг хүслээ. Ягаад гэвэл үнэхээр ядарсан учраас Met Gala-гийн мэдээллийг цуглуулах газтаа гарцдар дээр нь шуурхаа үргэн гэдэг шиг тэгэж аваад үнэхээр их ядарлаа. За нэрээ red wine гэснээс манайхан Францын Бордо бус нутгийн 100 гаруй жилийн түүхтэй юм алдартай брэнд болох Calvé-гийн одоо pop-up store нь 5 сарын 5, 6, 7, 8-ны өдрүүдэд буюу 1-ээс 4-ийн хооронд Shangri-La Mall-ын atrium дээр зохион байгуулагдаж явагдаж байгаа. Тэгэхээр та бүхэн маань тэрхүү pop-up store дээр очисноор Calvé брендийн ягаан, цагаан, улаан гэсэн маш олон төрлийн дарснуудаас амталж үзээд өөрийн дуртай дарсны амтыг олох боломжтой. Түүнээс гадна урамшуулалтай бэлэгтэй худалдаа явагдаж байгаа. Энэ жил World Wine дэлгүүрийн 30 жилийн ой болж байгаа. Тэгээ тэрхүү ой баяртай зориулаад үнэнч хэрэглэгчтэй Calvé брендийг уух туртай хүмүүстэй зориулаад 2 дээр нэмэх нь 1 гэсэн ийм гоё урамшууллыг зөвхөн pop-up store-ийнхаа үеү дээр явуулж байгаа. Тэр нь юу вэ гэхээр та бүхэн маань яг энэ pop-up store-ийн үеү дээр 2 bottle Calvé-г худалдаж авах юм бол 1 ширхэг 1 bottle Calvé дарсыг үнэгүй бэлэглэж өгж байгаа юм байна. За тэгэхээр wine уух дуртай, wine сонирхогч, wine цуглуулагч бүх хүмүүс маань заавал энэхүү pop-up store дээр яваад очиорой. Тэгээ энэ гоё бэлэгтэй урамшуултай худалдааг нь ашиглаад wine-уудаа нөөцлөөд аваарай. За ингээ хэдүүлээ Met Gala-гийнхаа мэдээлэл рүүгээ орцгоё. За ануун та бүхэндээ амлсан ёсороо яг Met Gala руу очисон байгаа. За яг Met Gala руу бол биш заяа. Та нар маань одоо миний 2 бичлэгийн өмнө хийсэн weekly recap-ыг үзсэн бол мэдж байгаа байх би хэлсэн штэ. Met Gala руу яг очих гэхээр амар busy байдаг. Тэгээд бүр хүмүүс өглөө 10 марав гэд очиод тэнд ингээд зогсоод одоо замын нөгөө талаас харах гад ингээд хичээдэг. Бүр тэгэж ингээд 7, 8, 9 цаг ингээд зогсдог байгаа аахгүй юу. Тэгэд тэрийг бол би ингээд бүтэхгүй мэн гэдгийг ойлгосон байгаа. Тийм учраас би одоо судалж үзсний эцэст одуудын одоо очдог, буудалдаг 2 3 том ингээд Нью-Йоркийн хотелууд байдаг. Яг тэр 2 3 хотелд л ингээд энэ одууд нь ингээд буудаг байгаа аахгүй юу. Тэгээд тэнд очих юм бол арай илүү тийм одоо хүмүүсийг харах боломжтой. Яагаад гэх юм бол яг тэр хүмүүс чинь ингээ хотел дотроо хувцаа өмсөөд одоо look энтрэг хийгээд үс нүүр бодолтын дээр засуулаад тэгээ аль бие осоор хотелоосоо гараад явдаг, гарч яваад урталт нь машинууд нь хурж ирээд аваад явдаг. За тэгээ яг ингээд хотелийнхаа үүднээс лоббигоос машин руугаа орох хооронд нь ингээд тэрүүгээр баахан папараццийн хэвлэл мэдээллийнхэн энэ төр байгаа аахгүй юу. За тэгээ тэнд харах боломжтой. Тэр нь бол арай илүү дөхөм одоо боломжтой байсан учраас би судалж үзсний эцэст за үнэхээр тэгэж Met Gala руу явж зовоод хэрэггүй юм байна. Буудлын руу очие гэж бодсон ба. Тэгээ би ингээ зөндөө судалсан, амар олон өдөр судалсан заяа. Ер нь одоо аль хотелд нь илүү төлхөө буудаг юм байна гэж үзсэн. Тэгээ ер нь буудаг 3 том буудал байгаа. За нэг нь болохоор The Mark Hotel гэдээ байгаа заяа. Маш том 5 одтой зочид буудал. За нөгөөх нь болохоор The Carlisle Hotel гэдээ байгаа заяа. Бас л маш алдартай 5 одтой зочид буудал. Тэгээ Mark Hotel, Carlisle Hotel хоёр болохоор маш ойрхон. Манайхаа зүгээр булан эргээд байгаа. Окей? Булан эргээл байгаа. Энэ хоёрт бол төлхөө одоо celebrity хүмүүст нь буудаг. За түүнээс гадна The Ritz-Carlton гэх та нар бас сонсч ирсэн байх. The Ritz-Carlton ч мөр амар алдартай шүү дээ, тийм. Ritz-Carlton-д бас зарим одууд буудаг. Гэхдээ Ritz-Carlton чинь яг энэ Mark Hotel болон Carlisle хоёроос арай жоохон хол нэг 10 маран блокийн л зайтай байгаа. Гэхдээ тийм амар хол биш л те. Гэхдээ л ер нь ингээд те жоохон зайтай гэсэн үг байхгүй юу. За тэгээ энэ Mark Hotel болон Carlisle Hotel хоёрын одоо давуу тал нь юу вэ гэх юм бол яг Met Gala болдог Met Museum-тэйгээ бүр маш ойрхон
тун ойрхон байдаг болохоор ингээд одууд тэнд буух айгүй их дуртай байдгийм байна лээ. За тэгээ би бодлоо л да. Тэг би угаасаа ингээд 2 3-ын буудлын ингээд дундуур нь ингээд дамжаад яваад байна гэж бол байхгүй штэ. Би нэг л газар очиод шууд яг нэг өөрийнхөө байр суурийг спотогоо олоод тэндээ өдөржингөө зогсоогоос ахгүй. Тийм учраас би өстой аль нь руу явбал арай илүү одуудыг харчих болоо, өөрийнхөө дуртай одуудыг харчих болоо гэд Mark руу явах уу, Carlisle руу явах уу гэж бодсны эцэст Carlisle явахаар шийдсэн байгаа. За 2 цаг жоохон өнгөрч ин би одоо яг Met Gala-гийн зочдын байдаг буудлын руу явах гэж байна. The Mark Hotel, the Carlisle Hotel. Яг аль руу очихоо шийдэх байна. Гэтэ яг амар ойрхон байдаг. Зүгээр одоо үнцэг хэрэгэл байгаа гэсэн үг. Тийм ойрхон байгаа. Гэхдээ би Carlisle руу явъя гэж бодоод байна. Одоо яг 2 цаг болж би ажлаас бүтэн чөлөө авсан байгаа. Энийг хийхэд тулд yes. Бараа ороод аяга муухай өдөр байна. Fuck. Одоо би тэгээд 6 тэнд хүлээгээ зогсон гэсэн үг. Wish me luck. За тэгээ манайхан би бүр ингээд өнөөдөр бүтэн ажлаа цуцлж агаад бүр ажлаасаа чөлөө авч байгаад тэгээд ингээд өнөөдөр явсан байгаа. Өнөөдөр чинь нэгдээ өдөр те. Тэгээ ядаж байхад манайхан Нью-Йоркод үнэхээр муухай өдөр байсан өнөөдөр. Амар бороо орж исэн бүр зогсолтгүй бороо орж исэн өдрөөхөө үнэхээр аимшигтай заяа. Тэгээд уул нь хагасаа өдөр амар гой нармаар гараалцсан үнэн гой тасархай байсан. Тэгсэн чинь ингээд нэгдүгээр ийм болчихж байгаа байхгүй айгу мангар. За тэгээд би 2 гээд яг Carlisle хотелийн 2:30 юм уу да тийшээ явсан байгаа, тэр буудлын руугаа явсан байгаа. За тэгсэн чинь манайхаа яг би ингээд Uber-нээс буугаад ингээд таксинаас буугаад тэгсэн чинь алхаад очих гэсэн чинь ингээд такси тийшээ явж болохгүй 2 одоо блок явчаад тийшээ явж болохгүй ингээд тэгээд алхаад явчих гээд тэгээд буусан чинь бүр ингээд 2 блок за 2 стритийг ингээд шууд хаагаад цагдаа нар хаагаад бүр тэр Carlisle хотел энэ төр рүү оруулж болохооргүй болгоцсон байсан заяа зүгээр жирийн хүмүүсийг оруулж болохгүй цагдаа нар зогссон ингээд дандаа barricade-нууд тавьчихсан заяа. Тэгсэн чинь нэг миний урд талд ингээд нэг 2 эмэгтэй actually 3 эмэгтэй байсан. Гэтэ тэр 3 хамтдаа яваагүй. 2 нь хамтдаа явж исэн. Нэг нь арай жоохон хөгшөндөө эмэгтэй артталт нь байсан. Тэгсэн чи яг тэр хэд нэг цагдаа дар очил яриад байгаа байхгүй юу? Би ингээд энэ Carlisle хотелд ажилтдаг юм а. Би ингээд ажилдаа явж ин гэд. Тэгсэн чи нөгөө нэг цагдаа нь ихэндээ итгэхгүй. Үгүй тийм байхгүй штэ. Ингээд тэгвэл юугаа үзвэл өмнөх хинтрээ үзүүлээ. Тэгсэн чи миний өмнөх одоо надад байхгүй юм ч гэдэм үү. Тэгж жагаад нөгөө хоёр чинь жоохон толгойг нэргүүлж жагаад нөгөө цагдаа чинь цаа гэд. За энэ хитийг ингээд оруулчих. Би та хэдийг хүргээд өгье гэд. Тэнгүүд нь тэр хоёрын ард байсан тэр хөгшин эмэгтэй болон би шууд тэр хоёрыг ингээд дагаад тэр цагдаад дагаа яваад гэсэн аахгүй. Тэр шууд ингээд яг тэр харшлагыг давуулаад бид хэд ингээд цагдаатай явж байгаа аахгүй. Тэгэд Carlisle хотелын яг өмнө нь ирсэн чи дахиад баахан цагдаа нар barricade энэ төр байсан. Баахан хэвлэл мэдээллийн байсан. За тэгээд ингээд одоо яах вэ гэж бодсон чи ашгүй нөгөө нэг 2 эмэгтэй чинь шууд нөгөө Carlisle хотел руу яваад орсон заяа. Үнэхээр л ажилдаг байсан юм мэдгүй. Тэр хоёр явж араагүй юм байна заяа. Манайхаа яг тэр үүдэнд ирсэн чинь нэг хамгаалагч нар те ийшээ орж болохгүй шүү гэдгсэн аахгүй. Тэгсэн чинь нөгөө нэг хөгшин эмэгтэй болохоор тэр хоёртой тэр хамгаалагч ярьж авах үед нь хотел руу яваад орсон. Тэнгүүд би тэр эмэгтэйтэй хамт явж байгаа юм шиг болоод шууд тэр хотел руу яваад орчихсон манайхаа. Crazy. Би бүр гадна нь байгаагүй дотор нь байсан. Carlisle хотелийн дотор нь лоббинд нь байсан. Oh my god. It's such a great experience. Манайхаа үнэхээр сэтгэл зүрэхтэй огтлсон үнэхээр exciting experience байсан. Оронгууд хотелээр нугасаа амар тансаг хотел байгаа шүү дээ. Хотелоор нь дүүр ингээл яг лоббигоор нь маш их хүмүүс байсан заяа ингээд хотелийн яг нэг ажилчтан зохион байгуулагчт ингээл хар бачаа кантер өмсцэн тэгээ ингээл баахан чихвчтэй ингээл хүмүүс яваад хоорондоо юм яриад тэгэд нөгөө нэг тэр хотелд одоо байж байгаа одуудын туслахууд, ассистентууд, одоо secretary юу байдгийн тэгэл нөгөө нэг тэр одуудыг чи хувцлах гэж байгаа дизайнер хүмүүс нь makeup artist, hair stylist гэл хүмүүс энэгээр түр ингээл алхалтаад байгаа байхгүй. Тэшээ доошоо яваад лифтээр ороод би бол тэгэрж лифтнийх нь хэсэг рүү очиагүй угаасаа болохгүй. Би яг нөгөө лоббинд л байж байгаа байхгүй. За тэгээд ингээд зогсоод би яг тэнд 3 цагт орсон байх гэж бодож байна. 3 жоохон өнгөрөөгд орсон. Тэгээд одоо Met Gala чинь яг улаан хавсны ёслол нь бол яг одод очиж эхэлдэг үе нь болохоор 6-аас 8-ын үед байдаг. Тэгээд цаашаага яваад орчдөг. Яг 9 үе гээд те бүгдээр цаашаага явж ороод яг нөгөө нэг ивентний эхлээд хоол ундаа иддэг. Гэтэ одод бол яг 6-аас эхлээд тэр улаан хавсны хасалтаар очдөг гэсэн үг байхгүй юу? Тэг би одоо 3:30-аас гээд бодъё те тэнгүүд ингээд хүлээх болж байгаа юм те яг лоббинд нь хүлээгээл тэгэл би
жоохон яг тэнд belong хийдэг юм шиг болохгүй л тэнд ажилтдаг ч юм уу одоо энэ стайлистуудын нэг ч юм уу энэ стайлистуудын ассистент туслах хүмүүсийн нэг ч юм уу болохгүй жоохон ингээд эсвэл хэвлэл мэдээллийн хүн болох гээд ч юм уу жоохон ингээд жүжиглсэн манай нөхөртэй би мессежсэн чи oh my god чи бүр дотор нь орсон юм уу тэгээд чи яг belong хийж байгаа юм шиг наана байх ёстой хүн шиг юм аашлаарэ гэл тэгэл би байгаал байла надтай хажуугаар ингээд 2 3 бас эмэгтэйчүүд ингээд бас зогсоол ясан заяа тэгж жагаад манайхаа нэг цаг өнгөрсний дараа заяа нэг 4 жоохон өнгөрсөн 4:30 болж исэн чинь oh my god хин гарч ирсэн гэж манайхаа Emma Chamberlain та нараа Emma Chamberlain-ыг мэдхүү миний хамгийн хайртай YouTuber-суудын нэг байгаа үнэхээр OG YouTuber-суудын нэг одоо бол бүр зөвхөн YouTuber гэж яваа болчихсон шүү дээ бүр ингээд influencer байдгийг хэлдэг бүр дандаа иймэрхүү том ивентүүд дээр бүр celebrity гэж хэлж болохоор болчихсон. Дандаа иймэрхүү том ивентүүд дээр ажилдаг, очдог болчихсон хүн. Тэгээд Emma Chamberlain гараад ирсэн. Лоббинд нь хувцас өмсчихсэн. Тасархаа харагдчихсан. Тэгэл тэрүүгээр нь баахан нэг яг өөрийнх нь зургийг нь авч өгдөг хүмүүс нь гэрэл мэрэлтэйг аппарат юу гэдгийг тэг бүх юмтайгаа хурж ирэл зургуудыг нь аваад нэг фото шүүт шиг юм болж байгаа хгүй тэр лоббийн дотор oh my god I was literally right behind her би бүр яг артталт нь байсан заяа манайхаа oh my god би бүр ингээ үнэрийг үнэртэж байгаа юм чинь бараг тэр үнэртэй усных нь үнэрийг үнэхээр гоё байсан тэг үнэхээр гоё хувцас өмсчихсэн байсан. Тэгээд би анхандаа харчаад таниагүй яад бол өөрийнх нь үс нь бүр амар нэг үсээ өөрчлөөд амар жижигхэн pixie blonde cat болгочихсон. Тэгээд айгүй инээдтэй штэ тэгэр зураг мурга авахлаал ингээл байж хат нь нэг зурагчин хурж ирээд гэтээ тэр зурагчин дандаа Polaroid авдаг заяа тийм нэг шууд одоо зураг нь хэвлэгдээд гараад ирдэг тийм аппарат идэг штэ. Тийм Polaroid-оор ингээ зургийг нь авсан хгүй. Яг тэрийг нь авахт нь би бүр яг арттан зогсож ирсэн заяа бүр ингээд яг ингээ артлан зогсчихсан. Тэгээ би Emma Chamberlain-ыг тэр Polaroid зургаа өөрийнхөө Instagram дээр ч юм уу тавиасаа гэж бодож байгаа. Тэгэх юм бол би яг артлт нь ингээ байж байгаа. Йой. Тэгээд Emma Chamberlain гараад явсан. Яг бол Emma Chamberlain айгүй эрт явж байгаа учраас тэгээ бүр 4:30 өнгөрөөгөөд явж байгаа учраас гэх юм бол Emma Chamberlain чинь Vogue-тай хамтраад бүр Vogue-ийн одоо аль биесны хөтлөгч гэх юм уу яг Met Gala дээр ажиллах хүн нөхгүй яг нөгөө нэг celebrity хүмүүсээс очоод асуулт асуух ярьслах хийх хүн чинь Emma Chamberlain тийм учраас жоохон эрт очиж байгаа юм. За тэгэл би ингээд хүлээгээ байсан чинь бүр айгүй busy болж эхлэв заяа хүмүүсийг гарч мархан ингээд айгүй busy болж харагдаад ингээд айгүй хүмүүс ирээд бүр улам их security энэ төр болоод тэгэл хүмүүс байжсэн чи тэгэл my god айгүй олон тийм стайлистууд нь ассистент хүмүүс нь ингээл гүйлдээл нөгөө том дизайнер байгнууд штэ тэг бүр тийм том ингээд яг л нөгөө өмсгөж байгаа хувцснуудыг нь авчирж байгаа юм шиг тийм хувцснуудыгаа ингээл зөөж авчирч амар гоё харагдчихсан. Тэр process бол үнэхээр гоё амар гоё санагдчихсан. Би бүр ингээд бодож үтсэн заяа бүр ингээд ийм ажил хийдэг юм билүү Met Gala интерьер ажилдаг яаж ажилд ордог юм болоо тэг ингээд нэг одуудын дизайнеруудын одоо ассистент хийдэг ч юм уу те нэг тийм ажилд орж үздэг юм уу гэж би бүр бодсон заяа бүр амар гоё харагдчихсан. Та нар нөгөө Devil Wears Prada интерьер гэлээдэг штэ те тэр кино яг тиймэрхүү одоо vibe-ыг аавна гэсэн үг заяа. За тэгээд яасан чинь манайхаа амар азгүй яг нэг та болохгүй л нэг хүмүүс нь яг үнэнгээсээ одоо нөгөө алдартай одууд чинь бууж ирэх болсон чинь тэр дотор байсан нэг зохион байгуулагч шиг эмэгтэй нь хурж ирээд за одоо энэ лоббинд байгаа хүмүүсээс зурагчин хэл мэдээллийнхаа одоо эсвэл туслахууд нь ч юм уу юм яг энд байх ёстой биш хүмүүс байгаа бол гарах хэрэгтэй боллоо гэд заяа. Тэгэд хэрүү энэ буудалд бууж байгаа бол одоо юу лугаа өөрсдийнхөө буудлын руугаа дээшээгээ яваарэ. Өрөөрөөгөө ороорой гэсэн. Тэг би угаасаа тэнд буудлаагүй юм чинь тий. Тэгэл өстө fuck юм аа гэдэг бүр үнэнгээсээ за окей гэд би ингээд гаргаа явуулсан заяа. Нэг надаас гад нэг 4 5 эмэгтэйчүүд байсан. Тэгээ гаргаа явуулчихсан. Тэгэхээр би ингээ харж чадаагүй дотроос нь гэхдээ гараад яг нөгөө нэг хэвлэл мэдээллийнхаа ингээ хоёр талд нь үүднийх нь одоо тэр entrance-ийнх нь хоёр талд нь хэвлэл мэдээллийнх нь зогсож байгаа байхгүй яг тэрний артталд ингээд зогсож болох байсан юм байна лээ. Ямар ч байсан тэр streetness болж гарчаагүй гэсэн үг заяа. Тэр street-ийг чинь бүр ингээ блок хийчихсэн байгаа штэ. Тэр street рүү ч ороолохгүй бүр ингээд амар exclusive болцсон байгаа. Би ядаж тэр дотор нь ороод ирчихсэн учраас буудлынх нь гаднаас нь яг хэвлэл мэдээллийнхаа араас нь ингээ зогсож жагаад одоодыг гарч ирэхийг хараад зураг авах бичлэг авах боломжтой байсан. Айгу хэцүү байсан л да. Би бүр ингээд бүр
урт selfie stick авч явдаг гэж бодсон. Би нэг номхон иймэрхүү жижигэндөө ийм selfie stick шиг юм байдаг аахгүй юу? Тим юмар ингээд бас ашигласан бас болсон байлээ, авч явсан болсон байлээ. Тэгээ айгүй уртлуудаар айгүй хөлт нэг хэвлэл мэдээллийнхэн зогссон болохоор тэдний араас харах гэж амар хэцүү байсан. Яаж яхад би ч намхан хүн шүү дээ. Тэгэл хичээсээр гаад гэхдээ бас гайгүй бичлэгүүдийг авч чадсан, гайгүй одуудыг харж чадсан. Үнэхээр exciting experiences. Тэгээ би тэнд бүр 8 болтол зогссон. Тэгээд одууд нь хэдийгээр яг нэг 6-аас 8-ийн хооронд улаан хавсан дээр очдог гэсэн мөртлөө зарим одууд чинь бүр амар уддаг юм байна лээ, бүр амар хоцорч очдог заяа. Уул нь бол 9 гэхэд бүх хүмүүс нь тэр Met Gala-гийнхаа дотгошоо ивент руу н ороод явчихсан байх хэрэгтэй юм байна лээ. Гэтэл энэ зарим одууд чинь одоо жишээ нь гэх юм бол нөгөө нэг Jenner sisters, Kim Kardashian энэ тэд нар чинь бол үнэхээр амар одоо хоцорч явдаг юм байна лээ заяа. Бүр fashionably late гэж байдаг штэ тийм маягаар ингээ хоцорч очдөг юм байна лээ. За одоо би тэгээ та нартаа ямар хүмүүсийг ямар алдартай хүмүүсийг яг хажуугаас нь харсан бэ гэдгээ ярьж өгье заяа. Үнэхээр exciting. Та нар бүр ухаалдаж унана. Би ч гэсэн өөрөө ухаалдаж унсан. За миний анхны харсан хүн болохоор ч гадаа нь гарчаад харсан болохоор би энэ болохоор ч хамгийн хүмүүс танигдсан одоо A-list гэмээр team celebrity хүмүүсийг нь ярьж байгаа шүү заяа. Тэрнээс ч бол өөр celebrity хүмүүсүүд байсан гэхдээ жоохон баг танигдсан ч юм уу те. Яаж би тэрийг мэдсэн бэ гэхээр манайхаа яг ажиглагддаг юм байлээ. Яг ингээл хүмүүс гарч ирэнгүүт хэрүү үнэхээр амар дээд зэрэглэн амар Kardashian ч юм уу те. Тим хүмүүс байх юм бол өстой жинхэнэ одоо папарацууд нь хэвлэл мэдээлэл бүгдээрээ ойрлол, фэнүүд ойрлол hey Kim Kendall Gigi look here гэж өстой flash те. Бүр ингээл зураг аппаратных нь флаш энэ гэл амар юм болдог. Нэг танигдахгүй нэг жоохоо те B-list celebrity интернет байх юм бол нэг хүмүүс орилолдож морилдоод авахгүй ингээл ягаал okay look here гэл нэг папараццын ганц 2 хүн за ийшээ хараараа гэчэл тэгэл орхичдаг юм байна лээ. Тэгээд угаасаа фэнүүд нь ч гэсэндээ мэдгүй who was that гэл ингээл хажуугаар заяа сая хэн байсан бэ саний хэн байсан бэ энэ гэл тэгдэг юм байна лээ. Тэгээд би та нарт өөрийнхөө харсан хамгийн та нарын мэддэг одоо тий алдартай гэсэн хүмүүсийг нь дуртах гэж байна. Тэрнээс ч бол өөр бас жижиг сажиг celebrity хүмүүс бас байсан. Хамгийн ихний том харсан celebrity хин бэ гэхээр Sydney Sweeney. Yes guys. Sydney Sweeney байсан. Үнэхээр гайхалтай харагдаж байсан. Just wonderful. Би бүр ингээд анх харчаад бүр итгээгүй амар хөөрхөн харагдчихсан. Би тэгэд эднэрийн тухай болохоор ингээд яг outfit-ийн тухай болохоор дараад нь яг улаан хавсныхын ёслолыг ярихтаа яриа заяа. Одоо бол би зөвхөн л та нартай харсан хүмүүсээгээ дурдъя. Тэгээд дараад нь болохоор Sadie Sink гэд жүжигчин байгаа. Энэ бол бас up and coming гэж хэлж болно. Тэгээ нэг амар тийм алдартай бол биш гэхдээ B-list энэ гэж бол хэлэхгүй бас нэлийн алдартай болж байгаа. Ялангуяа нэг Stranger Things гэд шоу байдаг шээ. Тэрнээс хойш айгүй алдартай болсон жүжигчин Sadie Sink бас айгүй хөөрхөн эмэгтэй байлээ. За тэгээд Joey King чинь нөгөө зөндөө олон кинонд тоглолттой гэхдээ нөгөө юунд тоглосноор амар алдартай болсон шүү дээ. Нөгөө нэг нөгөө ээжигээ алдаг алуурчин жих юм блэ. Би тэр нэр мартчихлаа. Нөгөө нэг охин байдаг штэ эмэгтэй. Тэрний кинонд тэрний дүрийг бүтээсэн байгаа. Би одоо энд оруулчих заяа. Тэр эмэгтэйн дүр тоглодог одоо жүжигчин болох Joey King байсан. За тэгээд мөн Serena Williams байсан. Serena Williams ч нөгөө нэг алдарт теннисийн тоглогчтой. Алдарт теннисийн тоглогч Serena Williams гарч ирсэн. This way please. Norman, This way please. Right here up top. On the left. За тэгээд Gabrielle Union болон Dwayne Wade хоёр хамтдаа гарч ирсэн байгаа. Dwayne and Gabby, this way, please, right here. Up top, please, right here. Left side. One more right here. Gabby, this way, up top, please, this way. За тэгээд манайхаа Gigi Hadid
Yes. Gigi Hadid гарч ирсэн амар sweet байсан. Амар ингээл хүмүүстэй хаа гэж зураг мурга авахлаад нэрээ тийм мэлээ манайхаа ингээд зарим одууд болохоор ингээд гарч ирээд яг тэр хүмүүс зогсож байгаадтай ингээд хэвлэл мэдээллийнхаа нэр зогсож байгаа шууд ингээд зогсохгүйгээр зогсож зураг авахгүйгээр зүгээр ингээл гараал машин руугаа гэсгүйгээд орчдөг юм байна лээ. А зарим хүмүүс болохоор бүр яг ингээд зогсоод зураг мурга авахлаад yes hi энэ гэж тэгдэг юм байна лээ заяа. Хин Gigi Hadid бол зогсоод зураг авахулсан. Did you look bad? Gigi, over here! We need a taxi. She's a really good character. За тэгээд Simone Biles би танарт хэлсэн штэ. Simone Biles бол үнэхээр my girl. Тэгээ амар мундаг алтартай гимнастикийн эмэгтэй тамирчин ба Simone Biles өөрийнхөө нөхөртөөгөө хамтаа гарч ирсэн. Simone, this way, please. Simone. Jenny. Jenny Kim, Blackpink-ийн маань Jenny гарч ирсэн. Амар гоё харагдчихсан. За outfit-ийнхэн тухай дараад нь ярина гэсэн те. Гэтэ үнэхээр гоё харагдчихсан. Вау, тэгээ амар sweet байсан. Тэгэл гарч ирээд гэж зураг авахлаад нэг амар удаан зогсож зураг авахлааг байхаа ингээд гараа яваад гэсэн. Гэтэ ингээ хүмүүстэй даалж малж исэн харагдчихсан. Jenny, this way, right here. Jenny, this way, right here. Айгуу сонирхолтой. Миний хажуугаар ингээд зогсож байгаа фэнүүд бол ихэнх нь Америкийн одоо хүмүүс байгаа байхгүй юу? Одоо юу юм бэ? Цагаан хүмүүс гэх юм уу те. Тэгсэн чинь Jenny гараад ирсэн чинь миний хажуугаар байсан нэг залуу охтод who is that? Who's Jenny гэж тэгдэггүй. Хин юм бэ? Jenny гэж хин ингээд тэг би I was like what the fuck гэд харсан ахгүй. Тэгсэн чинь oh that girl гэж зөө яг царайг нь харангуудаа таниад энэ охин юм наа чи бүр Coachella дээр байсан мэт үнэ алдаг охин гэд like how do you not know Jenny? You know? Тэгээд ямар ч сан гоё харагдчихсан. За тэгээд дараагийнх нь хүн болохоор Lupita Ngoya билүү. Айгу хэцүү нэртэй энэ ч нэг Африк нэр байгаа. Lupita Ngoya гэдэг нэг жүжигчин байдаг штэ тий алдартай нэг As гэд кинон тоглосон. Өөр ямар кинонд ч тоглолоо нилээн алдартай болсон жүжигчин. Right here. On the left. Left side. All the way back. За тэгээд Anne Hathaway манайха Anne Hathaway байсан. Үнэхээр гоё харагдчихсан. Амар өндөр юм ponytail яцсан. Амар sweet. Тэгээ үнэхээр nice харагдчихсан. Би бүр ингээд Anne Hathaway-г харахтаа бүр ингээд нүдэндээ итгээгүй. Yes, all the way to the left. Up top, man. People, you gotta move back. Why don't you tell all these people? За тэгээд дараад нь Miley Cyrus. Oh my god. Miley Cyrus гарч ирэл хүмүүс гэж ойрлж морилоо бөө юм басан. Амар тийм зэвүүн угаасаа л айгуу нэг тийм зэвүүн нэг cool эмхтэй штэ тий. Яг тийм байсан. Тэгээд би яг тэр зургийг нь авчаад бичлэгийг нь авчаад тэгсэн чинь миний ард байжсэн нэг жоохон хүүхдүүд байсан. Тэгээ бас нэг эмхтэй байсан аахгүй хөгшин бишээ. Надаас хөгшин гэж хэлэх гэж байгаад тий. Тийм эмхтэй ингээд өө чи ингээд сая айгуу гоё бичлэг авах шиг боллоо. Чи адруу наатаа явуулчих чадах уу? Би нөө нэг миний охин 11 настай тэгээд ингээд манай охин бүр ингээд Hannah Montana-гийн амар галзуу фэн юм аа. Би зураг авч чадсангүй яад бол нэг ард зогссон. Амар ард зогссон. Би бол ингээд жоохон гайгүй урдуур байгаа. Яг хэвлэл мэдээллийнхээ ард тийм болохоор ингээд авцсан. Тэгээд чи над руу airdrop хийгээд өгчдөхөө гуйж ингээд тэгсэндээ би явуулсан. Тэгэл тэгсэн чинь нөө чи ямар sweet эмэгтэй бэ? Ямар хөөрхөн охин бэ? Бас намайгаа явуулаадсан. Ямар сэтгэлтэй охин бэ гэд ингээд явуулж өгсөн. Ямар ч гэсэн тэгээд Miley Cyrus гараад явсан. За тэгээд дараад нь болохоор Halle Bailey. Одоо нөгөө юу штэ Little Mermaid-д тоглодог те. Тэгэл бас дуулж молдог жүжигч эмэгтэй Halle Bailey байсан. Тэгээд Halle Bailey байн за тэнгүүдээ Simone Biles энэ хоёр бол яг амар намхан юм байлээ. Яг л надтай адилхан заяа. Бүр ингээд бит 3 бараг адилхан юу аха
өндөр мөндөртэй байха хоёулаа айгүй хөрөн жижиг хүмүүс тэгэл oh my gosh she's so cute and sweet and like little гэж мэгэл заяа амар тэнэг. Allie, over the shoulder, please. Allie, all the way Over back the this shoulder. way. Beautiful. Allie, turn thoughts, please. Turn this way. Дараагийнх нь хүн болохоор Hunter Schafer. Oh my god, I couldn't believe it. Hunter Schafer-ыг та нар мэдж байгаа байхтай Euphoria-гийн жүжигчин маш алдартай жүжигчин эмэгтэй байгаа. Модель хийдэг. Дээрээс нь ингээд жүжигчин бүр Euphoria тоглосон юм transgender эмэгтэй байгаа. Үнэхээр хөрх харагдчихсан. Hunter! I saw her last night come in. Oh, she's so cute. За тэгээд дараад нь J Balvin. Одоо J Balvin чинь Latin одоо тийм дуучин шүү дээ тий. J Balvin өөрийнхөө юу юм шиг үлээ. Найз охин юм уу? Одоо эхнэр нь ч юм уу? I don't know. Valentina гэсэн заяа. Хүмүүс л Valentina гэж орлоодсан. Тэгээд тэр хоёр гарч ирсэн. Jay! Calvin! Jay! Over here! Over here! Yeah! За тэгээд дараад нь манайхаа Nick Jonas их нэртэйгээ буюу Priyanka Chopraтай гарч ирсэн байгаа. Oh my god. Хүмүүс бүрийн хоёр дээр амар орилсан. Priyanka гэл амар орлоо заа. Oh my god. Тэр хоёр ингээ гарч ил зөндөө болгон удаа ингээ зогсоод зураг авах байсан. Тэгсэн чинь ингээл хэвлэл мэдээллийн папарацууд за хэлж байгаа хгүй. За одоо Priyanka ганцаараа зураг авахулаад хаа гэд Nick Jonas гүгээр Nick Jonas холдчихий Priyanka-гийн зургийг ганцаараа ингээ аваад solo shots гэж орлоодсан. Priyanka, this way, right here. Nick, this way, right here. One more back here. Priyanka! Priyanka! Give your camera. Give your camera. I got it. Priyanka, can you have your solo, please? Right here, please. Priyanka! За тэгчгээд дараад нь Donatella Versace. Versace-гийн алдартай загвар зохион бүтээгчтэй Versace herself тэ Versace брендинг одоо heiress тэ Donatella Versace herself гарч ирсэн байгаа. Wow. За тэгээд Keke Palmer амар инээдтэй айгүй гоё жүжигчин тэгээ та нар мэдхөө би бүр амар хайртай Keke Palmer амар галзуутай лаг гэл дандаа тэгдэг Keke Palmer гарч ирсэн тэгэл өөрийнхөө галзуу селфэрээ яг байсан одоо лайвсны одоо ёслол дээр яг тэр одоо хэсэг дээр гэх юм уу. За тэгээд бас Vera Wang байсан. Одоо Vera Wang гэд алдартай дизайнер брэнд байгаа. Тэрний Vera Wang herself гарч ирсэн байгаа. Тэгээд Vera Wang-ыг та нар мэдж байгаа байхтай бүр амар одоо өндөр настай штэ 70 эдтэй болоо. Тийм мөртлөө бүр амар ингээд дөнгөж нэг 30 мөчтэй юм шиг тийм ингээ харагддаг. Тэгээд угаасаа амар залуу харагдчихсан холоос заяа. Гэтэ жоохон ингээд яг ойртоо тарна штэ тийм манайхаа. Яг царайг нь харах юм бол хөгш юм бэлээ. Одоо яг амьдар нь харах юм бол угаасаа ойлгомжтой шүү 70 гарцсан. Тэгтэл 70-тай гэж угаасаа хэлэхээргүй харагдчихлаа юм л да. Гэтэ яг та нар ингээд царайг нь очиод харах юм бол те нилээ ингээ унжиж мунжчихсан ингээд яг л жоохон хөгшин үний царай харагдчихсан. Гэтэ би минь бол ингээл амар гоёроо байсан. Тэг амар тийм монгорхоо даашин зөмсчихсэн байсан. Айгу туранхай юм бэлээ. Бүр амар туранхай юм бэлээ. Хөөхстөө амин ханаа байгаа юм бэ гэмээр те тийм туранхай юм бэлээ. За тэг ямар ч гэсэн айгу тийм ийм гоёмсог ийм ингээ хөнгөмсөг юу юм бэ те нэг ийм ингэсэн юм ихтэй байлээ.
гоё харагдчихсан. Тэгээ дараагийнх нь хүн болохоор бас латино алдартай дуучин болох Maluma байгаа. Maluma гарч ирсэн ч нөгөө нэг латино хүмүүс нь Maluma гэж орж мөрөөс амар болсон. Би Maluma-г сонсдог, хэнийг ч гэсэндээ J Balvin ч гэсэндээ сонсдог алдартай одоо нөгөө нэг латино дуучдын нэг байгаа шүү дээ энэ хоёр ч. За тэгээ дараагийнх нь болохоор бас нэгэн Latina artist байгаа Rosalia. Oh my god, I love Rosalia. Амар гоё харагдчихсан. Айгу гоё тийм цагаан плаж өмсчихсэн байсан. Тэгээд chef's kiss. Тэгэл бас нэг гоё ингэж гарч ирэл тэгээд машин руу яваад орсон. За тэгээ дараагийнх нь хүн болохоор манайхан Quincy Brown. Та нар Quincy Brown-ыг мэдхүү. Quincy Brown ч анх нөгөө нэг бүр жүжигчин гэж одоо бол жүжигчин тий одоо нөгөө нэг алдартай Abbott Elementary гэдэг тийм одоо цувралд тоглодог өөр янз бүрийн кино минь тоглож байгаа SNL дээр нэг удаа гарч ижсэн билүү тий алдартай болж байгаа жүжигчин. Гэтэ анх гарч ирж та болохоор BuzzFeed хийдэг байлоо юу хийдэг вэ зүгээр нэг social media хийдэг байсан. Тэгээд гэгүнтгийн ингээд алдартай болоо жүжигчнийхаа гарааг эхлүүлсэн байгаа. Тэгээ Quincy Brown гарч ирээд бас айгуу харагдчихсан. За тэгээ түүнийхээ дараагаар Natasha Lyonne гарч ирсэн байгаа. Natasha ч нөгөө юу штэ манайхаа. Та нар бас мэдэх бах нөгөө Orange is the New Black гэдэг тэр шоуг үзчихсэн хүмүүс бол мэднэ нөгөө нэг orange үстэй тэгээ нөгөө нэг red hair эмэгтэй байгаа. За тэгээд манайхаа oh my god, bear yourselves guys. Who do you think I'm gonna say? Дараагийн хүн хин гэж Kendall fucking Jenner. Kendall Jenner. Yes, Kendall Jenner. I saw Kendall Jenner. Oh my fucking god. Oh my god. That's how she runs. Kendall Jenner гарч ирсэн. Хүмүүс Kendall Jenner гарч ирэхийг амар хүлээгээд. Угаасаа хүмүүс аль одоо тэр хотелд ингээд байгаа вэ гэдгийг бол мэдж байгаа байхгүй. Тийм учраас ингээд Kendall-ыг аяга хүмүүс хүлээгээдсэн. Тэгэд Kendall-ыг нилээн хойно гарч ирсэн зэ баг 7 өнгөрч хот гарч ирсэн баг шүү. Тий. Айгүй хожим гарч ирсэн заяа. Тэгээд гэтээ Kendall ерөөсөө зогсоогүй. Ингээл гэс гараал яваад гисэн. Тэгэл хүмүүс ингээл хальт хараад Kendall гэж ойрлоод папарацгаа why don't you stop Kendall took a picture гэж ойрлж морилол. Тэгэл Kendall ерөөсөө зогсоогүй брэн гэл гараал машин руу яваад ороод өгсөн. За гэтэл Kendall Jenner-ыг харсан ойрхоноос айгүй гоё байсан. За тэгээд oh my god. Угаасаа би мэдчихсэн заяа. Kendall Jenner гарч ирсний дараахан Hailey Bieber гарч ирнэ гэдгийг бол би шууд мэдэж байсан. Тэгээ миний зүв байсан. Hailey Bieber гарч ирсэн манайхаа. Yes. Hailey, this way, Hailey. She looks so good. He like posted. Hailey Bieber амар гоё харагдчихсан. Oh my god тэр өмссөн байгаа гутлан заяа. Яаж явж байгаа юм бэ гэмээр ийм айгуу тийм ийм өндөр заяа уртлын платформ нь тэг айгуу эвгүй харагдчихсан ингээд тийм оосор гүгэх юм уу? Одоо хөлнийх нь одоо энэ юугаар нь ороос нь тийм оосор байхгүй зүгээр ингээд нэг тэ айгүй эвгүй харагдчихсан. Унчихгүй дээ ядж байгаа нөгөө нэг бороо мороо орж байгаа болохоор унчихгүй дээ гэж бодсон. Тэгэл айгүй гоо ингэж гарч ирэл тэгээ хамгийн зэвүү юм нь юу байсан гэж манайхаа. Hailey гарч ирэхдээ гартаа Dirty Martini бариад гарч ирсэн коктейл тэ бохир мартини бариад гарч ирсэн глассанд барьчихсан. Үнэн тийм зэвүү харагдчихсан. Oh, I'm just about to go to the mat and I have my Dirty Martini. Гэж аим шиг харагдсан. Үнэн тасархай байсан заяа. Үнэн зэвүү харагдчихсан. Тэр нөгөө нэг коктейл нь үнэхээр өөрийг нь амар гоё болгож харагдуулж чадсан. Яг бүр accessory болчихж байгаа байхгүй тийм нэг чимэглэл болчихж байгаа байхгүй. Үнэн гоё харагдчихсан. Үүс хүмүүс нь тэр нүрнийхэн бодолд үнэхээр тасархай харагдчихсан. Wow, chef's kiss. Hailey ч гэсэндээ ерөөсөө тэгж айгу
зогсож зураг мураг авахлаагүй. Гэхдээ Kendall-ыг бодох юм бол арай жоохон удаан алхаад нэг ингэж хүн амьдлаа гар мараа даллаад ингээд явж орсон. Kendall бол амар хурд яваад гисэн. Тэгээ би Hailey Bieber-ыг одоо зочбол буухгүй байх үед ингээд амар айжс ахгүй. Яг гэвэл 7 хоногийн туршид ингээд 7 хоногийн өмнөөс эхлүүлээл ингээд Hailey чинь аль үшээ Нью-Йоркт ирчихсэн байсан. Тэгээд Hailey Bieber, Justin Bieber хоёр чинь Нью-Йоркод юу таахгүй өөрийн гэсэн апартменттэй. Тийм болохоор угаасаа тэр апартментынхаа тэнд зогсоодсан апартменттай байгаадсан байхгүй 7 хоногийн хугацаанд тэгэхээр би за тэгвэл гэр мөртэл одоо апартменттай л бэлдэж мэлтэх юм бах та гэж бодсон ч үгүй албаар одоо бэлдэх гэдтэй ингээд өөрийнхөө тимтэйгээ бэлдэхийн тулд Carlisle хотелд яг энэ өнөөдөр бууж агаад ингээд албан ёсоор бэлдээд тэгээд явсан байна лээ. Одоо метрогээ. Тэгээд дараагийн хүн болохоор Chappell Roan. Oh my god. Up and coming singer байгаа те. Орийн одоо 1 жил бол үнэхээр алж байгаа штэ. Бүр амар их одоо сая юу мó авсан штэ. Оскарын тэр авсан мэдтэй те. Үнэхээр алж байгаа дуучин. За тэгээд Chappell Roan-ыг гарч ирсэн ч хүмүүстэй үнэхээр lost their minds. Chappell амар ойрлоо штэ нөгөө хэв мэдээллийн чинь ягаал. Тэгээд Chappell бол үнэхээр амар удаан тэр ер нь хүмүүс нэг минут хүрхүүгүй юу те 30-аас 40 секунд ингээд зогсдог байхгүй зогсоод ингээд зураг авахлаад явдаг. Тэгсэн чинь Chappell баг 1 минут 30 секунд зогссон баха тэр ингээд юу зураг мөрөг авахлаад 2 тийш харалцтай. Ингээд юм ингээд зураг авахлаад амар уудсан. Proper outfit, please. Proper outfit, please. Beautiful, thank you. За тэгээд A$AP Rocky амар хурдан ингээд гүүгээ гараа яваад гисэн заяа. Айгүй хурдан яваад гисэн хүмүүс баг хүүе юу вэ A$AP Rocky юу гэд би зургийг авч чадаагүй заяа. Амар хурдан ингээд гараа авчихсан. Бишлэг авсан байж магадгүй би ингээд хайж очиж үзэх хэрэгтэй бүгдийг нь харж тэгээ ямар ч сан тэгээ айгүй хурдан яваад гисэн. Тэгэхэд яасан гэж манайхаа үнэхээр харамсалтай. I can't believe it. Rihanna гарч ирсэн. Гэтэ Rihanna би ингээ хувцаа бүр өмсөөгүй тэгж бүтнээрээ өмсөөгүй зүгээр ингээд гарч ирээд машин л яваад орцсон хгүй өөр газар очиж одоо яах гэжсэн мүү I don't know. За ямар ч гэсэн ингээд нэг гарч ирээд ороод явсан. Тэгтээ би зургийг бичлэгийг нь авч чадаагүй. Ягаад гэх юм бол би нэг тимийн барьсан байсан гэсэн чинь ингээ selfie stick шиг юм заяа. Тэгээ би ингээ барьсан байсан чинь гиг үнтхийн яг дээшээ ингээ өргөцсөн байсан чинь тэр нь ингэж хажиж шигээ болж унаад тэгэхээр нь би ингээл сандарсандаа болоод ингээд бариадсан байхгүй уцаа ингээд тэрүүндээ барихгүйгээр уцаа ингээд бариадсан дээр би өөрийгөө амар бичлэг хийж байна гэж бодоод тэгэл хүмүүс тэрүүгээр ойрлол гэдэг би стабар ингээл хичээгээдсэн чи өөрийгөө аваад байгаа гэж утсан чи аваагүй тэнийг юм шиг утас унахтаа тэр нөгөө нэг бадн дарагдчихсан байсан байлээ. Тэгээ би аваагүй. Rihanna-г аваагүй. I was oh my god. Би бүр өөрийгөө амар үзий ядсан like what the fuck. Тэгээ Rihanna хамгийн гол хармаар байсан хүн Rihanna байтал тэгээд ингээд би боломжоо алдсан. Гэтэ тэр үедээ бол Rihanna өөрийнхөө хувцсыг яг метод өмсөх outfit-тэй бол өмсөөгүй байсан. Тэгээд амар оройтож очсон юм байна лээ Rihanna бүр 9:30 мөч бараар болж явах юм очсон юм байна лээ. Тэгээд манай хаа миний хэлсэн үнэн байлээ. Та нар санаж байгаа бол 2 бичлэгийн өмнө хэлсэн Rihanna is pregnant. Rihanna 3 дахь хүүхэдтэй гэж ирэмсэн байгаа. Yes. Тэгэд би зөвхөн энэ Met Gala-гийнхэн лукнес нь болж хараагүй л дээ. Rihanna 2 өдрийн өмнө ингээд Нью-Йоркт ирчихсэн. Энд нүгээр яваад ер нь энэ одууд чинь манайхаа бараг ихэнх одод 4-5 дахь өдөр гээл те өнгөрсөн 4-5 дахь өдөр гээл бүгдээр одоо Нью-Йоркт хүрээд ирчихсэн байсан. Бүр Манхэттен чинь тэр чигээр одуудаар дүүрсэн. Бүр тиймэрхүү TikTok-нууд амар харагдчихсан. Энэ кофе шоп барсан чи тийм мод явж гин. Энэ ресторан орсон чи тийм мод явж гин. Зүгээр ингээд Bradley Cooper ингээд юм уугаар алхаж малхаа заяа ингээд гарц марцаар гараа явж байгаа. Зүгээр Манхэттен тэр чигтээ одууд болсон. Окей. Тим юмнуудыг амар харсан. Манай найз хүртэл миний хамгийн сайн найз ингээд голын хажуугаар голч гэх юм уу те Hudson River гэж байдаг. Тэрүүгээр ингээд явж исэн чинь Kristen Bell явж исэн гэж аахгүй. Kristen Bell. You know Kristen Bell. Гэтэ Kristen Bell юун дээр ирээгүй. Met Gala дээр ирээгүй. Зүгээр л Нью-Йоркт явж исэн юм шиг үлээ. Гэтэ энэ 2-3 хоног бол үнэхээр их Met-д зориулагдсан одоо ивентүүд болсон. Pre-Met Gala гэдэг тийм юм болсон байгаа. Тэр өчтөр болсон. Бас л баахан одууд ингээл те хамтдаа нийлж байгаа тийм хоол молонд ордог юм байна л да. Anna Wintour гэрт очиж ингээ хоол иддэг гэсэн заяа. Тэгээ тэр мэрэндээ ивент болсон. Тэрний өмнөх өдөр бас нэг ивент болсон заяа. Тэр мэрэндээ бас ингээд баахан одууд яасан. Тэгээд энэ хэдэн өдөр бол үнэхээр одууд тэр чигээрээ байсан. Тэгээ би тэндээс харсан байхгүй юу? Хиний Rihanna-гийн ингээ гизээ гаргацсан. Гиз нь ингээд цөдийцэн те явж байгаа нь ингээ харагдсан. Тэгээ би үнэхээр
яг мэдсэн байна. Яг л жирэмсэн байсан байна гэж шууд өөрөөр бахархсан. За тийм ээ. За манайха миний харсан одод бол ийм хүмүүс байсан. Үнэхээр гайхалтай байсан. Үнэхээр гайхалтай байсан. Тэгээ би хэдийгээр айгүй амар тэ бүр ингээл яаж байгаа бороонд нороод өстө тийм болохоор би ийм хачин царайтай ингээд үсмэс ингэсэн зогсож байгаа шүү зэ сууж байгаа юм. Тэгэд айгүй даарад ингээд бороонд нороод өдөржингөө зогсоод айгүй хэцүү байсан ч гэсэндээ тэ би саард хэлжсэн штэ би ийм айгүй хүнтэй газар байх дургүйгээд тэг хэцүү байсан ч гэсэндээ би энэ experience-ийг авсандаа айгүй баярлж байгаа. Тэгээд энэ одуудыг ингээ ойрхоноос харсандаа бас баярлж байгаа. Тэгээ би дараагийн удаа айгүй тийм ухаантай аргаар юм хий гэж бодож байгаа. Энэ Carlisle юм уу эсвэл Mark Hotel-д яг мэд болох өдөр буудлах юм бол харж болох боломжтой байх гэж би бодод байгаа. Тэг би шалгаж үзсэн байхгүй юу. Тэгэд угаасаа айгүй үнэтэй л дээ. Тэгэд 5 одтой зош буудал юм чинь. Тэгээд яг нормал өдрүүдээр болохоор ингээд 900-аас 1100 долларын хооронд байдгийн байли хэлбэлцдэг. Гэхдээ яг энэ метийн үеэр болохоор айгүй үнэтэй болдог байх. Би сайн мэдэхгүй байна. Ямар ч гэсэн би дараа жилийн яг 5 сарынхыг одоо харах гэсэн чинь өрөөнүүд нь гарч ирэхгүй байсан. Тэг би одоохондоо мэдэхгүй байгаа. Бүр тийм бүтэн жилийн өмнөх болохоор одоо тэг гарч ирэхгүй байгаа юм болов арай жоохон ойртохоор өрөөнүүд нь гарч ирэх юм болов эсвэл зүгээр ингээд тэг энэ том хотелуудад бүгдийг нь ингээд одоо одуудад зориулаад reserve хийчих юм бол I don't know. Гэтэ хэрүү би болох бол тэг ингээд шалгаж агаад чадвал яг энэ хоёр хотелийн нэгэнд нь бүр ингээд нэг өдөр буудалж агаад тэгээд ингээд харах боломжтой байх гэж би бодоод байгаа. I don't know. I have to do my research. За ямар ч байсан энэ experience-ийг авсандаа маш их баяртай байна. За манайха уцаа шинжилгээг бодож байгаа хүмүүс байгаа бол би та нартаа нэг сумаар 2 туулайг буудах боломжтой аргыг зааж өгье. За хэрхэн нэг сумаар 2 туулай бодох вэ гэхээр штэ тэ хэрв та Toki аппликейшнаар утас худалдаа авсан тохиолдолд 98% хямдрах flash deal-д оролцох эрхтэй болно. Энэхүү flash deal нь Toki аппликейшн дээр 6 сарын 6-ныг дуустал 7 хоног бүрийн баасан гарагт явагдах юм байна лээ. Тэгээд 7 хоног бүр өөр зүйлсүүд 98% хямдрах юм байна лээ. Одоо жишээлх юм бол энэхүү flash deal нь ямар зүйлс хямдарч байгаа вэ гэхээр Apple, Samsung, Huawei гэд энэ бүх брэндүүдийн гар утаснууд хямдарч байгаа. Мөн түүнээс гадна одоо ухаалаг цагнууд, чихвчнүүд гэд ийм маш олон төхөөрөмжүүд ч гэсэндээ хямдарч байгаа. Түүнээс гадна 1 сая төгрөгийн хэрэглээний эрхэм бичгүүд хүртэл байгаа юм байна лээ шүү. Тэгээ та нартай 98% энэ хямдралын галзуу жишээг өгье гэх юм бол шүү дээ. AirPods 4 чихвчийг 98% хямдруулад буюу дөнгөж 11,960 төгрөгөөр авах боломжтой. За гэхдээ манайхаа нэг анхааруулах зүйл гэх юм бол яг энэхүү flash deal нь баасан гарагт эхлэнгүүд хамгийн түрүүд тэр flash deal-ийг нь авч чадсан хүнд энэхүү 98%-ийн хөнгөлөлт очно гэсэн үг, окей? Тэгэхээр маш хурдан овсгоотой ажиллах хэрэгтэй гэсэн үг шүү. За манайхаа ингээд уцаа шинжилгээ ийм гой зүйлүүдийг 98% хөнгөлөлтөөр аваарай. За одоо хэдүүлээ яг Met Gala-гийнхаа тухай улаан авсныхын ёслолын тухай ярья. За 77 дахь Met Gala яг болдгоороо 5 сарын эхний даваа гарагт буюу 5 сарын 5-ны өдөр Нью-Йорк хотод болж өнгөрч байна. За энэ удаагийн Met Gala-гийн тим болохоор Super Fine Tailoring Black Style гэдэг ийм тэмтэй байгаа. За энэ нь болохоор юу гэж байна гэхээр штэ те ер нь он удаан жилийн хугацаанд те хар эрэгтэй хүмүүсийн өмсдөг байсан хувцснууд хэрхэн fashion style нь хэрхэн evolve хийжсэн бэ гэдгийг харуулах байгаа. Ер нь тэгээд те 1920, 30-аад, 40-од оны хар хүмүүсийн стайлуудыг харуулах. За тэгээд ер нь та нар угаасаа хар хүмүүсийн одоо ялангуяа Америк дахь хар хүмүүсийн түүхийг мэдэх бах те анхандаа бүр ингээл айгүй олон зуун жилийн өмнө те ингээл юу байсан штэ боолчлогдчихсэн те. Тэгээд ингээд ер нь цагаан хүмүүсээр дээрлэхүүлдэг байсан тийм segregation гэдэг юм байсан те. Ингээд цагаан хүмүүс хамгийн одоо сайн нь тэгээд хар хүмүүс болохоор зүгээр боолын амьдралтай гэж яригддаг байсан. За хар хүмүүс түүхэндээ ийм ингээд хэцүү амьдралыг туулж ирсэн учраас те ийм хэцүү зүйлүүдийг туулж ирсэн учраас хар хүмүүс ялангуяа хар эрэгтэй хүмүүс ингээ хувцаараа дамжуулж өөрийгөө хинбэ гэдгийг ингэж харуулахыг хүсдэг байсан. Тийм ч учраас ингээд айгүй тийм өөрт нь тохирсон бүр айгүй гоё ингэж өөрт нь зориулагдаж хэлгсэнтэй tailored тийм
костюм пижакнуудыг тийм айгуу тийм гоё put together тийм гоё хувцснуудыг өмсдөг байсан. За тэгээд тэр нь болохоор ялангуяа нэг Harlem, New York-ийн Harlem the Revolution-аас эхлэлтэй юм байна лээ. Тэгээд тухайн үед хар хүмүүс яг энэ хувцсыг тэгээд энэ костюм пижакны дэрэг бол өөрсдийг нь хамгаалах зүйл гэж боддог байсан. Цагаан хүмүүс ийм ядаж ийм гоё хувцастай те ийм костюм пижактай хүмүүсийг хараад арай жоохон өөрөөр хүлээж авна, арай жоохон өөр одоо зиндааны те зэрэглэлийн хүн юм байна гэж одоо арай жоохон тэр хүнийг seriously хүлээж авна гэсэн үг. А хэрвээ арай жоохон ингээд навсаасын дээр хувцсан байгаа бол цагаан хүмүүст улам дээрлэхүүлэн гэдгийг мэддэг байсан учраас тэгж амар тийм tailored костюм пижакны дээр өмсдөг байсан гэсэн үг аахгүй юу. За тэгэхээр энэ жилийн Met Gala бол яг тэрийг харуулах зорилготой гэсэн үг. Тэгээ одоо Met Gala чинь бол дандаа одоо тим нь ханаас гарч ирдэг вэ гэхээр яг энэ Met Gala чинь Met Museum-д болдог шүү дээ. Энэ музей дээр гарч ирэх одоо Spring Exhibition-ыг харуулсан юм тиймнүүд байдаг аахгүй юу. Тэгэхээр одоо энэ жилийн энэ тим байна шүү дээ. Tailoring Black Style гэдэг энэхүү exhibition чинь одоо 5 сарын биш үлээ 10 сараас эхлүүлээд гарах юм байгаа юм. Яг одоо 2025 оны 10 сараас эхлүүлээд яг ийм exhibition-уудыг хэрвээ Met музей рүү очих юм бол харж болно гэсэн үг. За тэгээ энэхүү тим нь нэг номноос санаа авсан юм байна лээ, inspired болсон. Тэр нь болохоор Slaves to Fashion, Black Dandyism and the Styling of Black Diasporic Identity гэдэг ийм номноос санаа авсан юм байна лээ. Тэр номныхон зохиолч нь болохоор Monica L. Miller гэдэг энэ эмэгтэй бичсэн юм лээ, 2009 онд биччихсэн. За тэгээ энэ зохиолч нь бас яг энэ удаагийн Met Gala дээр ингээд chair болоод одоо зохион байгуулагчаар нь бас хамтарч ажиллаж байгаа юм байна лээ. За энэ жилийн Met Gala-гийн co-chair-нуудаар ямар celebrity хүмүүс ажиллаж байгаа вэ гэхээр Coleman Domingo, Lewis Hamilton, A$AP Rocky, тэгээ Pharrell Williams гэсэн ийм хүмүүс одоо Anna Wintour-тай хамтраад co-chair хийгээд ажиллаж байгаа гэсэн үг ээ. Тэгээ бүгдээрээ хар эрэгтэйчүүд байгаа гэдгийг та нар бол ингээд харж байгаа байх. Угаасаа энэ theme-нээс нь болоод те хар эмэгтэй хүмүүсийг одоо ингээд харуулсан фэшнийг нь харуулсан гэдэг утгаараа бүгдээрээ хар хүмүүс байгаа. За энэ удаагийн Met Gala-гийн яг нөгөө нэг улаан хивсний шат байдаг штэ те. Яг ингээл одоод ингээл очиол их тэр шатаар явал зураг мөрөг агуулдаг. Яг тэр хэсгийнх нь хивсийг ямар өнгөөр одоо дизайн хийсэн байсан бэ гэхээр цэнхэр өнгө. За тэгэд дан ганц юм цулгаа цэнхэр биш маш их юм олон гой цэцэгнүүдийн хээг оруулсан. Үнэхээр гоё харагдчихсан. Надад бол үнэхээр таалагдж байгаа. Хүмүүс одоо гадар юу гэж хэлхийг бол би сайн мэдэхгүй байна. Тэгэд үнэхээр гоё харагдчихсан. Тэгээд тэр нь болохоор юунаас инспирэшн авч байгаа вэ гэхээр угаасаа ойлгомжтой. Одоо хавар болж байна те. Тийм учраас ингээд тэр хаврыг харуулсан, хаврын цэцгийг харуулсан те. Тим гэдэг утгаараа ийм цэнхэр өнгийн хивсийг цэцэгтэй хослуулж өгсөн юм байна лээ. За тэгээд Met Gala руу ингээд шатаар явчихад яг дотгошоо ороод яг доторх Met Gala-гийн ивентийнх нь одоо засал чимэглэлийг зургнуудаас харуулсан байгаа. Үнэхээр гоё харагдчихсан. Бүр нэг тийм magical газар очсон юм шиг тийм magical evening. Та нар нөгөө нэг Little Mermaid гэд хүүхэлдэйн кино үзэж байгаагүй хүн гэж баг байхгүй бах те. Бяцхан л усын даг нь. Тэрэн дээр яг сандгүй Ariel ингээл нөгөө нэг ханхуутэйгээ ингээл голоортэй ингээл заваар ингээл яваал яг нэг шүн усан чинь ингээл те ингээл дуу муу гараал яг ингээл нэг хараа бүрүү болчихсон те тэрүүгээр нэг цох те гэрэлтдэг цохнууд ингээл юу яадаг штэ ингээл нисч мэсэл нэг тийм гоё атмосфер өсгцэн байдаг те яг тийм мэдрэмжийг надад төрүүлсэн. Яг тэр зургийг хараад засал чимэглэлийг хараад вау тэ нэг тийм оттой шүн ч юм уу тэ ер нь тэр гэрэл мэрлэнд бүгдээрээ тийм цэнхэр өнгийн вау гэмээр харагдчихсан. За тэгээд угаасаа Met Gala дотор ороод бол юу болдгийг бол хинч мэдэхгүй штэ. Тэр бол дандаа нууц байдаг. Ямар ч сан хүмүүс бол хоол иддэг. Бүр тусгай шефнүүд очиод хоол иддэг. Одоо тусгай шефээр хийгдсэн ийм гой хоолнуудыг зочид нь иддэг байгаа. Тэгээд тэрнээс гадна дотор нь янз бүрийн тиймэрхүү үзүүлбэр энэ төр болдог гэсэн одоо хүн амьтанд дуулдаг ч юм уу янз бүрийн үзүүлбэрүүд. Гэхдээ тэрнээс гадна өөр юу болдгийг бол хинч мэдгүй нь бол ингээд нууцлалтай явагддаг гэсэн үг. За одоо хэдүүлээ аутфитнуудын тухай ярьцгаая заяа. Хамгийн ихний ярих аутфит болохоор Lisa-гийн аутфитнээс эхлэе гэж бодлоо. Lisa нэрээ The Mark Hotel-д буусан юм байна лээ. Нөгөө нэг миний яриад нөгөө нэг хотелд нь буусан юм байна лээ. Lisa Louis Vuitton-ы хувцсыг өмссөн байгаа. За нэр энэ celebrity хүмүүс ч бүгдээрээ том designer брэндүүдээр өргөдөж очдог байгаа. Манай хувцсыг өмсөж очооч гэд тэ. Ягаад вэ гэхээр Met Gala руу явхад чинь Met Gala-гийн нэг хүний тикет нь $75,000 байдаг байгаа. Тэгээд энэхүү том брэндүүд чинь ингээд
зочдыгоо өөрснөө урьдаг байгаа. Та манай ambassador болоод миний хувцас өмсөд ингээд Met Gala дээр очиж байгаа. Бид нэр тэгтий ч мөнгийг төлнө гэд те. Тэгээд одоо чинь Louis Vuitton байдлаа гэхэд те зөндөө олон тийм хүмүүс байгаа штэ, celebrity хүмүүс. Тэднэртэй зориулаад ингээд ширээ худалдаад авчдаг. Ширээнүүд нь болохоор $350,000 байдаг гэдгсэн. За тэгээд Lisa-гийн хувьд болохоор Louis Vuitton брендийн хувцсыг өмсөж очсон байгаа. Тэгэхээр Louis Vuitton-ы ambassador celebrity гэсэн үг. Өөрөөр яг dress code-ыг нь хэлхээ марцчихсан байна. Яг dress code нь өмсөх ёстой хувцсных нь code нь гэдэг юм бол tailored for you гэдэг ийм кодтэй. Тэр нь юу вэ гэдэг юм бол те tailored гэдэг чинь яг өөрт чинь зориулагдаж хийгдсэн, оёгдсон гэсэн үг байхгүй юу? Тэг яг ингээд өөртөө таарсан, оёгдсон тийм өөрийн чинь custom made гэсэн одоо утгатай гэсэн үг. Окей. За Lisa-гийн энэхүү хувцас нь үнэхээр гоё харагдажсэн. Та нар одоо зургаас харж байгаа байх. Тэр ч ихтэй ингээ Louis Vuitton тэгээ ингээ өмссөн байгаа энэ гаднах одоо дээдлийнх нь одоо пижакч гэх юм уу те нэг тийм зүйлийг өмсчихсэн. Тэгээд доогоороо болохоор өмдгүү байгаа юм те. Өмдгүү зүгээр ингээд Louis Vuitton-ы хээтэй тийм шилэн тэрхүү өмсөнгүүтэй дотороо болохоор тийм cheeky underwear өмсчихсэн байгаа аахгүй юу. Тийм одоо те дотор хувцас өмсчихсэн байгаа. Тэгээд cheeky гэдэг нь болохоор бүхснийх нь одоо чикнүүд нь жоохон хальт харагддаг гэсэн үг. Тийм одоо дотор хувцас өмсчихсэн. За тэгээд хар өнгийн өндөр өсгөтэй гутлаа өмсчихсэн байгаа. Тэгээд accessory-ных нь хувьд гэдэг юм бол юу Louis Vuitton-ы яг signature bag-ыг нь те одоо гарц үнхийг нь барьчихсан байгаа юм аа. За тэгээд үс заслалтын хувьд бол бас айгүй гоё харагдчихсэн. Яг энэ look-тэй бол айгүй тохирсон гэж бодож байгаа. Тэгээ бас түүнээс нь гадна яг энэ blazer те энэ одоо jacket-ных нь доотлолт нь нэг тийм сувдан chain бас ингээд харагдчихсан. За ийм outfit-ийг өмссөн байна. За Rihanna-гийн хувьд болохоор Marc Jacobs брендийн хувцсыг өмссөн байсан. Вау, шууд дебюгээ хийж байгаа аахгүй. Тэ өөрийнхөө pregnant 3 дахь хүүхэдтэйгээ жирэмсэн байгаа гэдэг дебюгээ Met Gala-аар хийж байгаа үнэхээр гоё харагдчихсан. Тэгэд Rihanna-гийн энэ хувцалт бол үнэхээр надад таалагдсан. Яг нэг dress code-ндөө тиймдээ тохирсон гэж бодсон. Яг тийм дээр үеийн 20-30-аад оны юм шиг тийм яг малгай. За тэгээд нэг тийм одоо эрэгтэй хүний яг л угаасаа энэ dress code чинь одоо тийм энэ чинь бүгдээр яг хар эрэгтэй хүний хувцас гэдэг юм чи яг эрэгтэй хүний хувцасыг харуулсан тийм костюм жагийг харуулсан ийм богинохон crop vest одоо blazer шиг юм өмсчихсэн. Тэгээд ийм зангаа юм шиг тийм болгож харагдуулсан нэг оролт шиг юм зүүчгсэн. Тэгээд тэр хөөрхөн гизэг нь харалдаа вау үнэхэр хөөрхөн. За тэгээд тэр доотлих нь айгуу сонин заяа манайхаа одоо харж байгаа байх. Доотлих нь ингээ юбк шиг харагдаж байгаа мөртлөө яг нэг тийм костюм пижакны костюм юм шиг харагдаж байгааз. Тэгээд та нар ингээ яг артлыг нь харангууд ингээд яг тийм байгаа ингээ том байчихсан заяа ингээд костюмныхаа одоо хоёр хамцуугаар ингээ уйчихсан юм шиг тэгж харагдаж байгаа. Үнэхээр өвөрмөц үнэхээр сонирн байсан. Тэгээд өмсөн гутал нь ч гэсэндээ айгүй зөгцчихсэн юм цагаан өнгө хар өнгийг хослуулсан ийм өнгөтэй өндөр өсгөтэй гутал өмссөн байсан. За тэгээд дараагийн ярих outfit болохоор Zendaya-гийн outfit байна. Zendaya Louis Vuitton-ыг төлөөлж очсон байгаа. Тэгээд 3 ийм одоо хэсгээс бүрдсэн 3-piece Louis Vuitton-ы ийм хувцас өмссөн байгаа. Тэгээд энэ болохоор cream colored tuxedo тийм цагаан кремний өнгийн тийм tuxedo буюу одоо яг эрэгтэй хүний өмсдөг костюм пижак байгаа тийм tuxedo гэж яригддаг. За тэгээд тэр tuxedo-г өмссөн. Тэгээд ийм wide brim hat тийм ийм айгүй тийм том малгайг өмссөн байгаа. Zendaya-гийн энэ одоо хувцалтан ч гэсэндээ яг л энэ тимтэй үнэхээр зөгцсөн гэж би бодож байгаа. За дараагийн ярих celebrity болохоор Jennie байна. Jennie Chanel брендийг төлөөлж очсон байгаа. Jennie бол ойрын хэдэн жил бол үнэхээр яг юуны Chanel-ийн нүүр царай болоо явж байгаа штэ. Бүр Muse нь бүр том ивент болгон дээр л Chanel-ийг ингээд төлөөлөд очиж яадаг. Тэгээ яг Chanel-ийн айгуу тийм гоё зөвүүн одоо юу гэмдэ tuxedo gown өмссөн байлээ. За тэгээ энэхүү гаун нь болохоор шүү дээ яг одоо зохион бүтээгч одоо Chanel-ийг зохион бүтээсэн founder болох Coco Chanel-д одоо зориулсан Coco Chanel-ийг харуулсан paid homage to Coco Chanel ийм outfit байсан. Тэгэд өөрөө Jennie хэлжсэн энэ хувцалт нь болохоор яг л нэг Chanel-ийн 20-од оны 30-аад оны яг тэр үеийн загварыг харуулахыг хичээсэн тийм outfit гэсэн. Тэгэд доогуураа яг доотлогын хэсэг нь болохоор айгүй тийм том юбк шиг мөртлөө та нар яг уртлыг нь харангууд юм слиттэй онгорхой байгаа. Тэгээ яг тэр доторхыг нь харангууд өмд байгаа аахгүй айгүй сонин тэгээ айгүй гой зохицолтой харагдчихсан. Shoulder нь гарчсан. Урдуура яг ийм юу унжуулчихсан.
одоо сувдан зүйл дунжуулчихсан. Тэгээд айгүй тийм зөвүүн малгайтай те. Би энэ Jenny-гийн outfit-ыг харангууд надад юу санагдаад аа. Та нар нэг юг мэдэн штэ. Britney Spears-ийн Radar гэдэг те тэр дууных нь юу гэдэг штэ. Клип те дууныхын клип яг тэр клипэн дээр гардаг тийм үеийн хувцалтай ингээл морь унаа явж байгаа хүмүүсийг харж мараал суудаг тийм эмэгтэйчүүд өгсөн штэ те. Яг тийм зүйлийг харуулж байгаа надад бас хувцалт надад үнэхээр таалагдсан. За дараад нь болохоор Rose болохоор Anthony Vaccarello-гийн outfit-ийг өмссөн байна лээ. Тэгээд ийм хар өнгийн suit тэ ийм костюм бижак байсан. Гэхдээ айгүй тийм сонирхолтой болгож өгсөн зүйл нь юу вэ гэх юм бол миний хувьд харж агаар одоо тэр suit-ийнхаа тэгээд костюм бижакныхаа дээгүүр нэг тийм юм нөмөрчгсөн байгаа. Тэ нэг тийм одоо cape шиг юм. Айгүй тийм урт одоо баг пальто шиг ч юм гэх юм уу те. Айгүй зөвүүн харагдуулчихсан. Тэр нь айгүй гоё харагдуулчихсан гэж хэлнэ. Тэгээд хэрв тэр нь байхгүйсэн бол зүгээр ингээд тэр костюм бижак нь бол айгүй жоохон тийм boring тэгэд удахтай юм шиг тэр нь болохоор айгүй гоё харагдчихсан. Түүнээс нь гадна яг тэр хүзүүнийхэн зүйлт нь тэр одоо diamond нь бас айгүй тийм зөв юм нэмжсэн. Гэхдээ үс тасалт мейкапных нь хувьд болохоор айгүй тийм энгийн natural makeup тэгээд өөрийнхөө зүгээр одоо байдгал төрлийн одоо байдгал усны засалтыг хийсэн байна лээ. Ерөөсөө тийм илүү дутуу амар тийм extravagant юм бол хийгээгүй харагдчихсан. За тэгээд дараад нь Doja Cat-ыг ярьцгаая. Doja Cat болохоор Marc Jacobs брендийг төлөөлж очсон байгаа. За тэгээд үнэхээр галзуу солиотой wow гэмээр харагдчихсан. Ягаад гэх юм бол угаасаа та нар ингээ outfit-ийг нь харангуут л яг 80-аад оны тийм vibe-ыг харагдуулжсэн, тийм aesthetic-ийг харагдуулжсэн. Тэгээд үснийхэн засалт масалч гэсэндээ тэгээ үнэхээр зүгээр л яг 80-аад оны хүмүүсийн үсний засалт харагдажсэн. Тэгээд тийм custom яг өөртөө зориулагдаж хийгдсэн тийм одоо тэгээ яг л 80-аад оноос одоо inspiration авсан тийм ensemble outfit байгаа. Тэгээд энэ jacket-ных нь хувьд болохоор яг нэг амар тийм мөрөн айгуу тийм хурцтай айгуу тийм том ингээ мөртөө болгож харагдуулсан. За тэгээд нэг тийм body suit л байгаа хгүй тэгээд нэг тийм blazer шиг харагдаж байгаа тийм body suit. Тэгээд яг энэ уртлынхын хэсэг нь тийм барны tiger print оруулсан болохоор бас айгуу тийм өвөрмөц содон харагдуулжсэн. За тэгээд гутлынх нь хувьд болохоор үнэхээр амар өндөртэй тийм платформтэй галзуу гутал өмссөн байл. Баг хүн зохио алчмаар тэр гутлаар тийм гутал өмссөн байлээ. За тэгээд энэхүү Met Gala-гийнх нь outfit нь бол ер нь өөрийнх нь удахгүй гарах гэж байгаа цоошин альбом болох Vi гэдэг альбомыг нь ер нь одоо жоохон тэрнтэй channel хийж байгаа гэж хүмүүс үзээд байгаа. Тэрнтэй холбогдолтой байхаа гэд. Тэгэхээр ер нь юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр одоо энэ Vi гэдэг альбом нь бас жоохон тийм 80-ад оны хөгжмийг тэгж inspiration авсан тийм байх магадaltaй гэж хүмүүс үзэж байгаа. Тэгээ түүнээс гадна яг өнөөдөр заяа яг Met Gala болохын өмнөхөн Marc Jacobs нэг тийм promo ad одоо зар сурталчилгаа шиг юм явуулсан байгаа. Тэрэн дээр нь яг бас Doja Cat ингээд тоглолцсон байсан тэр реклам дээр нь. Тэгээ тэрэн дээрээ яг бас өөрийнхөө Vi гэдэг яг тэр шинэ альбом дээр гарах нэг дууг одоо юу гэсэн байлаа? Jealous Type гэдэг нэг тийм шинэ дуу байгаа юм байна. Тэр дууг нь яг зар сурталчилгаанд нь ашиглчихсан байсан. Тэг ер нь сонсоод үзэхээр ер нь нэг тийм 80-ад оны vibe-тай сонсогдчихсэн. Тэгэхээр яг энэ Met Gala look нь өөрийнх нь шинэ альбомтай одоо холбоотой гэж ойлгож болох нэ. За дараад нь болохоор Hunter Schafer байна. Hunter Schafer Prada брендийг төлөөлж очсон байгаа. Prada-гийн хувцсыг өмссөн. Тэгээд ийм бас л ийм хар цагааныг хослуулсан костюм бижак шиг юм өмссөн байсан. Тэгээд доторх одоо яг одоо гаднах пижак нь болохоор ингээ хар өнгийн том oversize jacket шиг харагдчихсан. Гэхдээ тэрийг ингээ яг өөрөө өмсөөгөө зүгээр мөрөн дээр тавьчихсан байгаа байхгүй юу. Тэгээд доторх vest нь цагаан өнгийн vest нь одоо vest гэх бахта. Тэгээд vest нь болохоор яг ийм яг л нэг эрэгтэй хүмүүсийн дээр үеийн эрэгтэй хүмүүсийн өмсдөг гэсэн. Тэгээд тийм vest харагдчихсан. За тэгээд бас дотроо бас дахиад ингээ цамц өмссөн байгаа байхгүй. Тэгээд 2 3 давхар цамц өмссөн юм шиг. Тэр нь болохоор бүр доторх нь болохоор ийм хоолойтой цамц turtleneck гадна нь болохоор юм цагаан захтай цамц тэгээд вест нь тэгээд ингээ костюм нь те айгүй их давхарлагаатай хувцас өмссөн байлээ. Айгүй тийм сонирхолтой болгож өгж байгаа юм нэгээд гэх юм бол малгаанд байгаа цагаан өнгийн одоо Францын beret малгаанууд гэж байдаг шүү дээ. Тийм малгааг өмссөн. Тэгээд цагаан бэлэг барьчихсан маа. Тэгээд айгүй сонирхолтой гэх юм бол бэлэгээ өмсөөгөө барай зогсож байгаа байхгүй. Тэгээд тэр нь бас айгүй тийм зөв болгож байгаа юм. За дараагийн хүн болохоор Sabrina Carpenter байна. Sabrina Carpenter Louis Vuitton брендийн хувцсыг өмссөн байгаа. Тэгээ айгүй зөвүүн тийм body suit өмсчихсэн байгаа хгүй. Айгүй зөв харагдчихсан тийм burgundy өнгөтэй body suit байсан. Тэгээд
бүр тэр хөл мөл нь үнэхээр хөлөө хөл she's serving legs тэг үнэхээр гоё харагдчихсан хөл нь зөвүүн харагдчихсан. Тэг угаасаа өөрийнхөө яг л өмсдөг тийм одоо амар өндөр тийм платформтой төбл өмссөн байсан. Тэгээд өөрийнх нь өмссөн байгаа тэрхүү одоо барисууд нь яг хэдийгээр барисууд гэж хэлж байгаа ч гэлээд яг гадуураа ингээд нэг тийм пижак шиг юм те өөрөг нь айгүй биеийг нь барьсан тийм пижак шиг юм өмсчихсэн маа. Тэгээд зах нь доторх зах нь ингээ яг юм цагаан захтай цамцыг харуулсан тийм одоо оруулахтай юм байна лээ. Тэгээ арталтаа маш урт тийм тээлтэй байгаа хгүй. Тэгээ тэр нь айгүй гоё сонирхолтой харагдуулж ирсэн. Тэгээд өөрийнх нь яг л өмсдөг зөвүүн өндөр платформтой төбл тэгээд өөрийнх нь дандаа хийдэг одоо стайлинг ус болох тийм айгүй тийм blowoutтай тийм volume hair байсан. Тэгээд айгуугаар гэсэн тэр хөл мөл бол үнэхээр тасархай. Тэгээд нүур бодолтон ч гэсэндээ яг уруулынх нь өнгө нь нүднийх нь одоо ten min яг өөрийнх нь тэр burgundy өнгөнтэй ингэж зөгцсөн адилхан өнгийг сонгосон байлээ. За дараагийнх нь хүн болохоор Doechii байна. Би та нарт хэлжсэн шүү дээ. Би Doechii харахтай амар excited байна гэд. Тэгсэн чинь дааж Doechii-гийн хувцалт надад их таалагдаагүй. Louis Vuitton-ы хувцыг өмссөн байна лээ. Ганц таалагдсан юм гэд хэм билээ шүү дээ. Өөрийнх нь мейкап байна. За мейкапных нь яг энэ хацарныхаа энд LV гэд яг Louis Vuitton-ы логог нь бүр ингээд төвөөлгöd ингээд хийчихсэн байлээ. Зүгээр ингээд мейкапаар ингээд зурчих штэ. Ингээд төвөөлгöd ингээд хийчихсэн байсан. Тэр нь аягүй гоё зөв харагдчихсан. Гэтэ яг хувцалтын хувьд болохоор надад нэг таалагдаагүй. Уул нь бол Doechii өөр амар гоё биетэй. Аягүй гоё хөөрхөн эмхтэй аахгүй юу. Тэгсэн чинь айгүй тийм сонин жоохон эрэгтэй хүн шиг болгоод харагд. За угаасаа тийм нь бол тийм л дээ те. Ингээд хар эрэгтэй хүний стайл гэж амшиг. Гэтэ бүр арай л дэндүү сонин хувц өмсүүлээ хайцсан байлээ. Надад л нэг тийм таалагдаагүй. Та нар ингээд нэг жоохон тийм алиалагч шиг харагдаж байгаа байхгүй те. Тэгээд яг яг тийм амар их тийм Louis Vuitton-ы логог оруулсан тийм одоо blazer jacket шиг юм өмсчихсэн. Тэгээд эндээ нэг юм оруулахтай уяа шиг ч гэх юм уу тий одоо оролт шиг юм ингээд зүүчихсэн. Тэгээд тэр гутал шорт морт нь бол надад таалагдаагүй үнэхээр. Яг гаднах дээдлийнх нь бол ингээд бас гайгүй болцохоор тий. А доотлох нь болохоор айгүй шим зөгцөөгүй тэр шон хэтэ одоо шорт шиг юм тий шорт тэнгүүтээ юм урт аймас тэгснээ нэг тийм loafer шиг юм өмсчихсэн байгаа юм. Тэгээд юун дээр accessory болгоод сигар барьчихсан байсан. Одоо улаан авсны ясал дээр. I was disappointed by this look. Гэтэл Doechii дуртай. Гэтэ энэ outfit нь бол надад нэг таалагдаагүй. За дараагийн хүн болохоор Bad Bunny байна. За Bad Bunny Prada брендийг төлөөлж очсон байгаа. Тэгэхээр Prada-гийн outfit-ыг өмсөжсэн тийм custom made өөрт нь зориулагдаж бүр хийгдсэн ийм костюм пижакыг өмссөн байгаа, сүтийг өмссөн байгаа. Надад Bad Bunny-гийн outfit айгу таалагдсан. Ягаад гэвэл эрэгтэй хүмүүс ингээд ихэнхдээ иймэрхүү Met Gala дээр очихлаар айгу boring тий зүгээр л нэг юм костюм пижак өмсчдэг штэ тий. Bad Bunny-гийн хувьд болохоор айгу тийм арай зөвүүн болгож чадсан байлээ. Тэр малгайн, тэр нүдний шилэн тэгээд тэр костюм пижакных нь хувьд ч гэсэндээ аюу тийм boring стайлтай яг зүгээр байдгал костюм пижак биш аюу тийм зөвүүн костюм пижак байсан. За тэгээд тэр ингэрийнхэн зөвлөлт нь за тэгээд тэр бэлэнийхэн тэр амир шигтгэн мэгтгэн тий. За тэгээд хамгийн гол юм нь бол тэр агуу том юу байгаамаа цүнхэн сайхан цүнх байгаа аахгүй тий. Тэр нь бол үнэхээр зөв харагдуулж байсан. Надад бол Bad Bunny-гийн хувцлалт таалагцсан. За дараагийн хүн болохоор A$AP Rocky-г ярьчихъя. A$AP Rocky болохоор өштэй тий өөрийнхөө зохион бүтээсэн, өөрийнхөө брендинг, өөрийнхөө компани хувцсыг өмссөн байгаа. Тэр нь болохоор AWGE гэдэг энэхүү компани байгаа. Энэ компанийхаа одоо өөрийнхөө зохион бүтээсэн одоо тийм custom made хувцас өмссөн байгаа. За тэгээд надад бол ингээд костюм пижак өмсчөө дээгүүр нэг тийм гадуураа нэг цув шиг юм өмсчихсэн байгаа аахгүй тий. Тэгээд одоо umbrella барьчихсан. Гэтэ тэр umbrella-г нь та нар ингээ харах юм бол нэг тийм жоохон таяг шиг ч юм шиг тийм оруулахтай байсан. За тэгээд хамгийн их таалагдсан зүйл ингээд гэх юм бол нь штэ тий. Тэр өснийхэн заслалт нь байгаа юм. Өөрийнх нь өснийхэн заслалт нь тийм braids хийгээд гэтээ тэрийг амар хэмээ оруулаад ингэчихсэн байгаа аахгүй. Тэр нь айгу гоё харагдажсэн. Түүнээс нь гадна энэ цагаан одоо доторх цамцныхын зах дээр нь ийм чимэглэл орж гисэн байгаа юм. Одоо нэг chain гадуураа зүүчихсэн юм уу тий. Тийм чимэглэл орчихсан байгаа надад их таалагдсан. Тэгээ өөрөө энийг зохион бүтээсэн гэхээр бол өмсгөд угаасаа амар гоё байгаа ойлгомжтой. За тэгээ энэхүү outfit-ийнхаа одоо дизайныхаа одоо inspiration-ыг ханаас нь авсан бэ гэх юм бол өөрөө A$AP Rocky чинь New York-ийн яг бүр Manhattan дүүргийн Harlem хэсгээс гаралтай. Тэгээ Harlem-д өөрийг нь одоо жоохон байхад нь
одоо яг тухайн үеийнх нь ах нар нь гэх юм одоо эрэгтэйчүүд иймэрхүү төрлийн хувцсыг гадуур хувцсыг өмсдөг байсан гэдгсэн. Тэгээ тэндээс ингэж санаа авч, инспирэшн авч зохион бүтээсэн гэж ярьж исэн. За Anne Hathaway болохоор Carolina Herrera branding хувцсыг өмссөн байгаа. За энэхүү outfit нь болохоор одоо Америкийн алдартай fashion journalist байсан, stylist байсан эрэгтэй болох Andrea Leon Talley гэдэг тэр эрэгтэйд зориулсан, тэр эрэгтэйг одоо тийм honor хийсэн outfit байсан. Та нар энэ эрэгтэйг бол юунаас сайн мэдэх бах? America's Next Top Model гэх тэр шоуг үздэг байсан бол те одоо нэг хэсэг дээр нэг хідэн цуврал дээр нь яг жадж хийдэг байсан штэ. Шүүгч нь хийдэг байсан тэр эрэгтэй байгаа. За тэгээд тэр эрэгтэй ч одоо 2022 онд нас урсан байгаа. Тэгээд тэр эрэгтэйд зориулаад одоо honor хийгээд энэхүү outfit-ийг өмссөн байгаа юм аа. За тэгээд энэ Anne Hathaway-гийн хувцалт нь болохоор бас айгүй гоё харагдчихсан. Тийм том тэ айгу тийм puffy юм шиг тийм цагаан цамц өмсчихсэн байсан. Тэгээд дотор нь болохоор одоо доогоороо болохоор айгу тийм их шигтгээгээр бүр ингээд embroidered болгож хийсэн юм шиг. Тэгээд бүр айгу их тийм шигтгээ нааж хийсэн юм шиг тийм юпг байсан заяа. Тэгээд арталтаа тийм слиттэй онгорхой гоё харагдчихсэн. Тэгээд хамгийн гоё юм болгосон юм гэж миний хувьд бодож байгаа нь болохоор үснийхэн заслалт нь бүр маш өндөр high ponytail, түүнээс гадна тэр зүйлт нь хүзүүнийхэн зүйлт нь бүр үнэхээр яг eye catching байгаа зү. Шууд энэ outfit-ийг нь харахад бол шууд миний хамгийн анхны анхаарал бол яг тэр хүзүүнийхэн зүйлтэн дээр нь очиж байгаа. Тэгээ тэр нь бол хамгийн одоо гоё болгож чадсан гэж бодож байна. За Dua Lipa-гийн хувьд болохоор Chanel-ыг өмссөн байна лээ. Chanel брендийг төлөөлж оцсон. Өөрийнхөө найз залуу болох Callum Turner-тэйгээ ингээд хамт очсон байгаа. Энэ болохоор анх удаага энэ найз залуусаагаа ингээд ийм red carpet event дээр ирж байгаа. Тэгэхээр одоо дебюгээ хийж байгаа гэсэн үг. Хосынхаа хувьд дебюгээ хийж байгаа. Тэгээд айгүй тийм sexy одоо хар плажиг өмссөн байлаа. Тэгээд өөрийнх нь яг энэ зах нь болохоор тийм v-neck. Тэ ийм v-neckтэй ийм одоо захтай. Тэгээ үс заслалт нь ч гэсэндээ айгүй гоё босон. Та нар ингээ харж байгаа бах. Тэгээ бас л нэг дээр үеийг харагдуулсан нэг энэ бол нэг надад нэг хитэн он ч юм битээ. Тэгээ тэр нэг яж байгаа нэг өөрийнх нь тэр плажныхын доогуур нь байгаа тэр feather энэ нь бол нэг юугүй үе юм бэ? 20-30-аад оны юм уу те? Тим үеийг харагдуулмаар юм шиг 20-30-аад байна уу? What do you guys think? Би тэгж хараад ах юм. Яг тиймэрхүү төрлийн одоо vibe-ыг өгж исэн. Тэгээд бас бэлээ. Тийм одоо sheer тийм одоо торон бэлээ. Тэгээ бас шигтгэн энтер наачсан тийм бэлээс надад яг үндэ бол энэ хувцалтныг тийм таалагдаагүй. Айгу тийм нэггээгүн тийм feather орж ирэл тэгснэ нэг юм одоо тий sheer тийм унжсан юм орж ирэл тэгснэ нэг юм орж ирээд нэг хоорондоо нэг тийм амар зөгцөөгүй юм шиг харагдчихсан. Тэгээ энэ надад юутэй тэр нөгөө нэг тимтэй ч гэсэндээ тий dress code-тэй ч гэсэндээ нэг амар зөгцөөд байгаа юм шиг бол нэг харагдахгүй байгаа. За Gigi Hadid-ийн хувьд болохоор Miu Miu брендийн хувцсыг өмссөн байгаа. За тэгээд энэ одоо хувцлалтаа болохоор хүнд зориулсан бэ гэхээр Zelda Wen Valdez гэдэг ийм fashion designer эмэгтэйд зориулсан юм байна лээ. За тэр эмэгтэй нь болохоор 1940 оны сүүлээр одоо fashion designer болж гарч ирсэн эмэгтэй юм байл та. Айгуу тийм сонирхолтой түүхэн гэдэг юм бол тэрхүү fashion designer эмэгтэй нь одоо Washington Heights гэдэг Америкийн солирч New York-ийн Manhattan дүүргийн одоо нэг хэсэг аахгүй Washington Heights гэдэг тэр хэсэгт амьдардаг байсан fashion designer эмэгтэй. Тэгээ өөрөө анх ингээ fashion designer болоод өөрийнхөө шопыг байгуулж гарч ирэхээс өмнө жоохон бахта өөрийнхөө аав гаахынхаа эрэгтэй хүнд зориулсан тийм tailoring shop-д ажилладаг байсан гэж аахгүй ойдлчноор ажилладаг байсан. Одоо tailoring shop гэхэртэй яг л нөгөө эрэгтэй хүнд костюм бижаг хийж өгдөг тийм одоо shop дэлгүр гэсэн үг. Тэнд ингээ ажилладаг байсан эмэгтэй сүлд нь ингээд өөрийнхөө одоо дэлгүүрийг гаргаад fashion designer болсон юм байлээ. Тэгээ тэр эмэгтэйгээс ингэж inspiration авсан. Тэр эмэгтэйд ингэж honor хийж зориулсан ийм хувцлалтаа гэж Gigi ярьжсэн. Тэгээ та нар харж байхад бол ингэж шууд ингэж амар тийм яг энэ тимтэйгээ зөгцсөн юм шиг харагдахгүй байгаах те. Амар тийм шаргалангийн golden тийм одоо плач байгаа штэ те. Гэхдээ яг ингэж тэр яг энэ бийг нь барьсан яг одоо хэсгийг нь харах юм болно шүү дээ. Бас ер нь яг тийм яг tailored to you гэдэг нь бол яг гараад байгаа хгүй дээ. Tailored for you. Яг өөрт чинь зориулагдаж хийсэн гэ бүр яг ингэ барьчихсантэй бүр яг ингэж measure хийгдэж баригдсан одоо яг тийм л юмыг бас харуулж байгаа хгүй. Яг өөрт чинь зориулж оёгцсон гэж байгаа юм шиг. Тэгэхээр тэр бодлороо бас ингэ яах юм бол айгу тийм бас жоохон dress code-тэйгээ зөгцсөн гэмээр. Окей. Тэрээс шууд ингэ харахад бол надад бол theme нь бол харагдахгүй байна.
та нарт харагдаж байна уу? За одоо ингээд Kim Kardashian-ыг ярих гэж байна. Манай хаан Kim Kardashian болохоор Chrome Hearts branding outfit-ыг өмссөн байна лээ. За тэгээд Kim-ийг би нэрээ энэ Carlisle хотелд байх гэж бодсохгүй юу? Тэгээд би айгүй хүлээгээдсэн чинь гарч ирээгүй. Тэгсэн чинь юунд дэсэн мэлээ. Угаасаа Ritz Carlton-д Kim дандаа буудаг юм байна лээ. Ritz Carlton гэдэг тэрхүү хотелд өнгөрсөн удаа ч гэсэндээ тэнд бууж исэн. Гэхдээ би яагаад Ritz Carlton-д буухгүй байх гэж бодсон бэ гэхээр өчигдөр нэг папарацци видео явж байсан аахгүй. Тэгсэн чинь Northwest машинаас буугаад биеийн хамгаалагчтай юу л орж исэн. Carlisle хотел руу явж орсон байхгүй. Тэгэхээр би за North Carlisle байгаа юм чинь Kim бас тэнд байгаа гэсэн чи үгүй юм байна лээ. Тэгэд бодвол North одоо нагц ихч мэгчтэйгээ Kendall Jenner энтертэй уулзах гал тийшээ очисон юм шиг үлээ. I don't know. Ямар ч сан тэнд буугаагүй юм байна лээ. Ritz Carlton-д буусан. За тэгээд Kim-ийн хувьцалтай болохоор бас үнэхээр таалагдсан. Яг ингээд outfit-ийнхаа тэр нэг dress code-нд айгуу тохирсон гэж би бодож байгаа. Бүр айгуу тийм бие барьсан, нэг shoulder ингэж гарсан. За хоёр shoulder хойлоо гарсан. Гэтэ нэг нь бүр илүү их гарсан тийм савхан, бүр head to toe. Бүр толгойнхоо одоо юунаас нь эхлүүлээд бүр дээдлэг хэсгээс эхлүүлээд юу гэдүүлээ зулаагаасаа эхлүүлээд хөлнийхөө үлмийг хүртлээд тэр чигтээ им савхан outfit гэсэн үнэхээр зөв харагдчихсан тэр малгай ингээд айгу зөвөн болгож харагдуулж байсан. За тэгээд ийм тийм хээтэй гэх юм уу тийм одоо patternтэй ийм савхан хувцас байгаа хгүй. Тэгээд яг энэ дээдлэх хэсэг нь бол угаасаа корсет байсан. Та нар харж байгаа бах те. Яг ийм өөрийнх нь биеийг нь айгу амар барьсан корсет байсан. Тэгээд угаасаа Kim Kardashian-ыг корсеткүүгээр төсөөлөхгүй шүү дээ те. Тэгээд артл нь бас айгу гоё манайхаа. Яг артлынх нь back нь айгу гоё ингээд нурууныхын доотлох хэсэг нь ингээд ил гарчихсан. Тийм одоо бас юм buckle энтертэй нэг тэлэгээр уйдсан юм шиг тийм лог энтер гарчихсан. Тэгэд энэ доогуура ер нь хүмүүс ингээд энэ те айгуух тийм сувдаар accessory болгож ингэж юм унжуулад байна те айгуу 2 3 хүн лав тэгээ ярьчихлаа. Тийм бас л нэг тийм сувдан ийм гинжиг ингээд хажуугаараа ташаагаараа ингээ унжуулчихсан байсан. Тэгээ тэр хүзүүгээр нь дүүрэн алмаазан necklace-уд байсан. Chef's case. Үнэхээр гоё харагдчихсан. Надад бол үнэхээр таалагдж байгаа. Энэ бол үнэхээр юу вэ гэж бодож байна. Тимтэйгээ тохирсон гэж бодож байна. Яг өөртөө зориулагдаж хийсэн tailored for you. Тэгээ яг нэг эрэгтэй хүний тийм costume bijak-ыг бас харуулсан юм шиг тийм inspiration бол харагдаж байна. Kim Kardashian-ы тухай гэснээс манайхан Kim Kardashian Northwest-тэй охинтойгоо хамт гарч ирсэн байл да. Яг нэг өөрийнхөө зочдлаас Ritz Carlton-аас тэгсэн чинь яг гараал ясан чинь артталт нь явж исэн security guard нь өөрийнх нь одоо хамгаалтынх нь яг тэр хавь хамгаалтынх нь хүн Kim Kardashian-ы одоо энэ унжсан байгаа тэр хувцас дээр нь гიშгэж таарад тэгэд Kim яг унах гэжсэн гэсэн. Унсан бол бүр шууд нүрээр унах байсан заяа. Oh my god. За дараад нь болохоор Kylie Jenner байна. Kylie Jenner үнэхээр надад таалагдсан outfit нь. Kylie Jenner болохоор Ferragamo brand-ыг өмссөн байгаа. Ийм айгу гоё плаж байгаа хгүй те. Тэг айгу тийм хэмэтэй ийм плаж те. Яг энэ плажных нь яг энэ хэсгээр гидснийхаа хэсгээр гэх юм уу те бэлхөөснийхаа хэсгээр болохоор гаднаа корсеттэй юм шиг тийм оруулгатай үнэхээр гоё харагдчихсан те тийм хар өнгийн урт бэлээ өмсчихсэн байсан. Түүнээс гадна анх улаан авснаар гарч ирэхдээ тэр плажтайгаа яг ингээд хамттай юм шиг нэг тийм уртаа хар юм торгон юм шиг тийм юм нөмөрчгсөн байсан. Тэгээ тэр нь авахгддаг юм байлаа. Тэгээ сүүлдээ тэрийгэ тайлаад зөвхөн яг энэ плажтайгаа байсан. Миний хувьд гэх юм бол шүү дээ зөвхөн ганцхан плаж нь гэснээс энэ нөмөрхтэйгөө байсан илүү гоё харагдуулчихсан гэж миний хувьд бол хараад байгаа. Гэтэ ер нь бол үнэхээр миний хамгийн дуртай лукуудын нэг гэж бодож байна. Айгу бас тиймдээ зөгцсөн тийм гоё хувцас байсан. За Timothy Chalamet хэдийгээр уригдсан байсан ч гэсэндээ очоогүй байгаа. Met Gala дээр тэгээд хүмүүс бол ингээд Timothy Chalamet, Kylie Jenner хоёрыг хоёулангийн хамтдаа яриад ингээд Met Gala дээр дебюгээ хийгээд ингээд хамтдаа байх гэж бодсон чинь Timothy Chalamet очоогүй. Тэгээд өөрт нь бол ингээд Met Gala-г үнэхээр ингээд skip хийх байсан тийм хүндэтгэх том шалтгаан бол байгаагүй юм байл. Яг бол өөрийнхөө Instagram дээр өчтөр зүгээр ингээд найзуудтайгаа зурагт үзээд ингээд тэмцэмзээ үзээд ингээд hangout хийж байгаа тийм зураг тавьсан байсан. Тэгээ хүмүүс гайхаад ягаад найз охинтойгоо хамтдаа ингээд Met Gala руу яваагүй юм болоо хэрүү тэм чухал хийх ёстой зүйл байгаагүй юм бол гэж тэгэж одоо интернетээр ховж болгож хүмүүс ярьж байна. За дараагийн хүн болохоор Kendall Jenner байна. Kendall Jenner болохоор British, Nigerian, Brazilian designer. Oh my god. За Англи, Нигер, Бразил улсуудын одоо нэгтгэл болсон ийм
дизайнер хүн юм байна л да. Ийм олон цустай те. Ийм дизайнер болох энийг би буруу уншиж магадгүй заяа. Torisheju Dumi. Инглишээр уншна гэж бодож байна. I don't know. За энэ одоо дизайнерын хувцсыг өмссөн байна лээ. I was so underwhelmed by her outfit. Надад бол нэг тэгж таалагдаагүй. Нилийн уйдгартай харагдчихсан. Зүгээр нэг байдаг те нэг тийм юу өмссөн байгаа хгүй юм костюм пижак шиг те өмссөн дээгүүрээ юм яг костюм гэхдээ доогуур талынх нь болохоор юу биш юм байгаамаа өмд биш айгуу тийм урт юп өмсчихсэн байгаа. Тэгээд нэг тийм зүгээр л ер нь тийм уйдгартай. Та нар тэгэж бодож байна уу? Та нарт гоё ярагдчих гэж бодож байна уу? Maybe Kendall уйдгартай хувц өмссөн байсан болохоор тэр нөгөө нэг зочдлуулаасаа гарч ирэнгүүтээ зөксөөгүй юу төгсөн бах те. Oh my god. I don't know. Тэг тийм нарийн бичиг шиг тий бүр дээр үеийн нөгөө нэг нарийн бичиг одоо эмгтээчүүд байдаг да тийм юм шиг харагдаад байгаа надад. Та нар тэгж харагдахгүй байна. Нэг айгуу тийм сонио уртаа нэг тийм юмсчихсан. Ганц жоохон өөдөн татчих байгаа юм тэр бас юу нэ л да. Зүйлтэн. Тэрнээс шул нэг ер нь үнэхээр boring гэж миний хувьд бол хэлнэ. Yeah, it's my opinion. За тэгээ энэ хүү дизайн болохоор 1920-од оны Harlem Renaissance Woman гэдэг яг энэ түрүүний ярьсантай Harlem гэдэг энэ хүү neighborhood-ийн одоо тийм 1920-од оны эмэгтэйчүүдийн хөдөлгөөний тийм одоо зүйлээс ингэж inspiration авсан юм байна. За Tyla-гийн хувьд болохоор Jacquemus brand-ийн хувцсыг өмссөн байлаа, outfit-ыг өмссөн. За надад таалагдсан. Тийм аюу гоё off shoulder мөрөн гарсан, унжсан тийм ийм patternтэй тийм урт цагаан одоо плат шиг юм өмссөн байсан. Тэгээд тэрнийхээ гадуур нь дахиад хэлэхэдтэй надад тэр гаднах одоо нөмрөх шиг юм айгуу таалагдаад байгаа. Одоо нэг айгуу урт цувч гэх юм уу. Тэгээд тэрийгээ ингээд дандаа бүрэн өмсдөггүй ингэж нөмрөх шиг маягаар өмсдөг. Тэгээд тэр нь айгуух таалагдж байгаа. Тэгээд хэрв тэрнгүү зөвхөн ганцхан одоо ийм плачнэсэн бол бас жоохон их амар тийм сүртэй вау гэд байхааргүй гэж бодож байна. Тэр уртаа ингэж цуун айгуу гоё илүү чимэг нэмсэн гэж бодож байгаа. Тимтэйгэж гэсэндээ жоохон уйлтууц гэж бодож байна. Ер нь тэр материалыг нь харахад те яг л нэг тийм эрэгтэй хүмүүсийн костюм бижаг, цагаан цамц мамцыг харагдуулсан тийм харагдсан. За тэгээ Met Gala-д яг энэ хүү аутфитэндээ зориулаад үсээ өөрчилсөн байгаа нь харагдсан. Яг өөрийнхөө үснийхээ өнгийг өөрчлөөд яг тийм platinum blonde pixie каттай басан мэл айгуу тийм богинохон pixie cut гэж байдаг шүү дээ. Тэгээ өнгө нь бас platinum blonde болж хувирсан байна лээ. Тэгээ энэ хүү үснийхэн заслалт нь болохоор одоо жүжигчин Dorothy Dandridge зориулаад одоо honor хийгээд ийм үсний заслалтыг харуулж байгаа гэсэн. За Miley Cyrus болохоор Alea brand-ыг өмссөн байгаа. Тэгээ энэ бол үнэхээр айгуу тийм зөв outfit байсан гэж миний хувьд бол болж байгаа. Айгуу тийм сонирхолтой outfit яг тимтэйгээ бас ер нь жоохон уйлцсан. Гаднах нь болохоор дээдлэх нь болохоор тийм савхан хэтэ юм савхан crop top юм шиг тийм blazer шиг юм өмсчихсэн байсан. Тэгээ гадуур нь тийм зүйлт ийм chain шиг зүүчсэн байсан. За тэгээд юбг нь бас ингээд айгуу урт жоохон тийм puffy дөө хар юб өмсчихсэн байсан. Тэгээд айгуу гоё харагдчихсан. Энийг Miley Cyrus өөрөө тайлбарлахтаа болохоор шүү дээ. Энэ outfit-ээрээ celebrating identity and uniqueness гэсэн байгаа байхгүй юу? Энэ outfit-ээр юг харуулах гэсэн бэ гэхээр хүн болгон ингээ unique цор ганц юм содон өөрийнхөө байгаарэ гэж тийм одоо зүйлийг харуулахыг хичээсэн гэж хэлжсэн. Miley Cyrus өөрөө ингэж хэлсэн мэлээ. I think of these gowns as like armor. It is a representation of power and strength. That's how I feel about fashion гэж хэлсэн маахгүй. Энэ өмссөн хувцаараа юу гэж боддог вэ гэхээр armor буюу ингээд өөрийг нь хамгаалдаг тийм хамгаалал одоо цэргүүдийн өмсдөг armor байдаг шүү дээ. Тийм хамгааллын зүйл гэж боддгоо. Тэгээд хувцаараа одоо энэ зүйлээрээ ингээд хүч чадал одоо эрч хүчийг харуулах боломжтой гэж итгэдэг гэж хэлсэн байна лээ. Тэг ер нь л бол тэг хүн болгон unique байж өөрийнхөө identity-г олж хүч чадалтай айхгүй байгаасаа гэж одоо харуулахыг хичээсэн юм шиг байлаа. Hailey Bieber бand манайха Hailey Bieber болохоор Saint Laurent brand-ийн outfit-ыг өмсөн байгаа. Тэгээ маш богинохон тийм blazer mini dress-ыг
өмсөн байгаа. Тэгээ хар өнгөтэй. Тэгээ доогоороо болохоор тийм шилэн теркотой. Би түрүү хэлжсэн шүү дээ. Айгүй тийм өндөр platform pumps тийм төпл өмсөн байлээ. Тэгээ тэр нь бол айгүй эвгүй харагдчихсан. Яаж алхах юм болоо гэмээр те тэгж харагдчихсан. Тэгээд айгүй их тийм Tiffany-гийн одоо accessories-уудыг зүүсэн байна лээ. Надад бол outfit нь таалагдсан. Хүмүүс ер нь хараад хахад бол жоохон уйтгартай гэж яриад ах шиг харагдсан гадуур. Гэтэ надад бол яаж ч бацсан бол Kendall Jenner-хаас дээр заяа. Kendall-тай адилхан тийм амар юу биш. Boring бол биш. Гэхдээ за яг хүмүүсийн ярьж байгаа бас жоохны үнэ одоо ортой те тийм амар вау гэл одоо чинь Rihanna-гийнх бол те амар ингээл өөр содон байсан шүү дээ те тийм амар содон юм бол байхгүй байдгал outfit гэхдээ маш гоё ярагдчихсан гэж миний хувьд бол үзэж байгаа. За Chappell Roan галзуу солиотой харагдчихсан. Chappell Roan болохоор Patricia McGrath гэдэг одоо энэхүү брендийн хувьцааг өмсөн байгаа. Тэгээд үнэхээр л яг өөрийнх нь vibe-ын тохирсон. Өөрөө ер нь тийм галзуу ийм vibe-тэй хүн шүү дээ те. Бүр style, fashion choice энэ бүр out there те. Тийм төрлийн хүн болохоор яг өөртөө зохицсон тийм хувцасан ягаан өнгийн бүр амар glitter саа энэ дээрээ болсон те тийм одоо хувцаг өмсөн байна лээ. Нэг тийм бас л нэг костюм пижак шиг тийм зүйл байсан. За тэгээд нийл саамаал басан юм шиг харагдчихсан. Тэгээд яаж гад өөрөөх нь өснө амар ингээ улаан өнгөтэй улаан улбар шар өнгөтэй бүр амар юм том өсмөстэй тэгэл вау л гэсэн юм харагдчихсан. Өөрөөх нь мейкап нь болохоор яалтчгүй David Bon Jovi-гийн тийм inspiration авсан харагдчихсан. Тэгээд ер нь л бол үнэхээр out there харагдчихсан энэ хүү outfit нь. Миний хувьд бол ингээ хараад ахаар тийм амар theme-тэйгээ зөгцсөн уу гэхээр I don't know. Гэтэ яг өөрийнх нь стайлтай л адилхан харагдчихсан гэж миний хувьд бол бодож байна. За дараагийн хүн болохоор Sydney Sweeney байна. Sydney Sweeney-гийн хувьд болохоор Miu Miu брендийг төлөөлж очсон байгаа. Miu Miu-гийн хувьцаг өмсөн. Ер нь Sydney Sweeney чинь дандаа Miu Miu брендийг одоо нүр царай болдог штэ тий. Өөрийнх нь өмсөн хувьцаг нь болохоор тийм хар өнгийн тийм жоохон sparkly тийм одоо саатай ч юм уу тий юм гялтгансан Miu Miu-гийн plush dress өмсөн байгаа. Энэ нь болохоор манайхаа Vertigo гэдэг дээр үеийн киноны жүжигчин болох Kim Novak зориулж одоо honor хийсэн одоо outfit юм байна лээ. Ягаад заавал энэ жүжигчнийг ингэж honor хийгээд байгаа вэ гэхээр энэ жүжигчний дүрд тоглох гэж байгаа байхгүй удахгүй гарах гэж байгаа Scandalous гэдэг нэртэй энэ кинонд яг энэ Kim Novak гэдэг нэмэгтэй дүрд тоглох гэж байгаа юм байна лээ. Тийм учраас яг энэ одоо жүжигчэнд тэгэж honor хийгээд зориулаад tribute хийж юм хувцсыг нь дуурайж өмсөн юм байна лээ. Энэ өмсөн плаж нь болохоор одоо яг энэ Kim Novak гэдэг эмэгтэй жүжигчин эмэгтэй 1967 онд тоглож исэн кино болох The Legend of Lila Claire гэдэг энэ кинонд нь өмсөж исэн нэг тийм плажтай аягүй төстэй юм байна лээ. Тэгээд албаар юм төстэй плажийг нь өмсөж энэ жүжигчэнд ингэж tribute хийсэн юм байна лээ. Sydney-гийн бол ер нь outfit-н дээр плач нь бол үнэхээр тасархай гоё харагдчихсан. Wow гэж хэлмээр харагдчихсан. Тэгээд үснийх нь одоо яг би үсний ингэж мэгцсэн юмд бол айгу дуртай байдаг байхгүй юу? Одоо ээж энэ төр гэж ярьдаг штэ тий. Тэрэнд бол гоё харагдчихсан. Гэхдээ дахиад л тий них амар сүртэй тиймтэйгээ зохицсон уу гэхээр бас жоохон хэцүү. Гэхдээ гоё харагдчихсан. За дараагийн хүн болохоор Lana Del Rey байна. Lana Del Rey Valentino-гийн хувцаг өмсөн байгаа. Valentino брендийг төлөөлж очсон. Тийм ball gown, тийм том үжлэгний тэг бүжгийн тийм плач шиг гаун өмссөн байсан. Тэгээ айгүй сонирхолтой гэдэг юм бол шүү дээ манайхан та нар үснийхэн цэлтийг харсан бол нэг тийм alligator матарны тийм одоо хавчаар шиг юм ингээд зүүчихсэн байгаа аахгүй юу. Тэр нь ягаад тэрийг зүүсэн бэ гэхээр өөрийнх нь нөхөр нь манайхан заа өөрийнх нь нөхөр нь хин гэлээ Jeremy Dufresne гэдэг энэ залууч нь алдар нэртэй celebrity хүн биш одоо alligator tour guide хүн баггүй юу. Одоо матрын tour guide хийдэг. Одоо zoo park-нд амтны хүрээлэнд ингээд матарны одоо ийм guide хийгээл хүмүүст харуулаа. За энэ матарнууд ингээд гэдэг тийм tour guide шиг ажил хийдэг хүн юм байна лээ. Тэгээ тэрэнд нь нөхөртөө зориулаад ингээд нөхрийгөө харуулад ингээд матрын тийм хавчаар зүүсэн юм байна лээ. За Nicole Kidman байна. Nicole Kidman Balenciaga брендийг төлөөлж очсон байгаа. Balenciaga-гийн outfit-ийг өмссөн. Тийм couture reinterpretation of a dress from the designer's 1952 collection гинэ. Яг Balenciaga-гийн одоо дизайнерын 1952 онд хийжсэн коллекцийн одоо яг тэр
даашинзыг нь reinterpret хийж тэ дахин одоо ингэж төстөөгөөр гаргаж харуулсан ийм плачиг өмссөн юм байна. За тэгээд энэ маш гайхалтай манайхаа бүр 700 цаг авсан гэж байгаа хгүй. Энэ плачиг хийж дуусгахад 700 цагийг авсан. Энэ бол айгүй надад таалагдсан манайхаа хэдийгээр зүгээр ингээ плач шиг харагдаж байгаа шүү дээ. Нэг пуфи юм плачиг харагдаж байгаа боловч та нар яг детейлүүдийг нь бас ингээ харангууд яг нэг тийм эрэгтэй хүний тийм костюм пижакны юм шиг яг тиймэрхүү сютний тийм стайлыг бас ингээ оруулга байгаа хгүй. Тэр нэг бүс шиг юм хүм 2 3 бүс ингээ давхарлцсан байгаа нь ер нь тэр материал нь ер нь бас тиймтэйгээ айгүй төстэй гэж би бол хараад байгаа. Тэгээ бас ингээ бэлээ өмсчихсэн байгаа хгүй тий. Надад бол энэ outfit таалагдсан. Тэгэд Nicole Kidman ярьж байхдаа бол I cannot wait to dance гэж тэгжсэн. Одоо энэ ивентнийхаа дараагаар тий очиж бүр ингэж бүжиглэхээс тэсэн ядаа хүлээж ингэсэн тийм зүйлийг хийсэн байна лээ. Тэгээ Nicole Kidman бол айгүй гоё юмхтэй тий. Насны явж байгаа ч гэсэндээ бүр ингээд гоёороо хിവэрэл байгаад байдаг. За Nicole Scherzinger манай Pussycat Dolls-ыг сонсдог байсан хүмүүс мэдж байгаа байх. Алдарт Nicole маань анх удаага анхныхаа Met Gala-гийн дебютыг хийсэн байгаа. Анх удаага Met Gala дээр очиж үзэж байгаа. Үнэхээр сонирн байгаа. За тэгээ Nicole-ийн хувьд болохоор Prabal Gurung гэдэг ийм дизайнерын хувцсыг өмсөж очсон юм байна лээ. Nicole-ийн outfit надад үнэхээр таалагдсан. Тэгээ та нар ер нь миний ямар шоу outfit-д дуртай байгааг гадарлаж байгаа бах. Тэгээ надад нэг тийм яг энэ gown юу лээ цов шиг юм уурттай нэг тийм нөмөрг шиг юм ингээд одоо оруулсан тийм outfit-нэд бол айгүй таалагдаад. Тэгээд Nicole-ийн outfit бол яг тийм аахгүй. Тэгээд өмссөн ба дотор өмссөн ба плач нь болохоор айгүй тийм tight fitting тэг яг өөрийнх нь биеийг барьсан. Тэгсэн мөртлөө ингээ харахаар яг л нэг тийм ажил хэрэгжиж юм шиг тийм костюм пижакны бас нэг тийм хоруулгатай юм шиг тий. Тэгээ ер нь бол үнэхээр яг тиймтэйгээ зохицсон гэж бодож байгаа. Надад бол үнэхээр таалагдж байгаа. Тэгээд Nicole-ийн хувьд бол ингээд анх удаага Met Gala-д оролцоод өөрт нь аягүй гоё байгаа ах гэж бодож байна. Nicole ч нэрээ дандаа ойрд Broadway-д алдарт одоо Нью-Йоркийн Broadway-д ийм Sunset Boulevard гэдэг нэртэй тийм том мюзиклийг headline хийгээ явдаг. Одоо жүжиглээд дуулаад явдаг. Бас аягүй алдартай явж байгаа. Ер нь жоохон карьераа өөрчлөлтчих юм уу те нэг тийм theater, musical theater руу илүү орж ирсэн. Одоо театрын жүжигчин болсон гэсэн үг. Тэгээ үнэхээр одоо бас гайхалтай карьертэй явж байгаа. За манайхаа Nicki Minaj бас Met Gala дээр очсон байгаа. Энэ Met Gala нь болохоор Nicki Minaj-ийн хувьд 8 дахь Met Gala байгаа. За энэ удаад Nicki Minaj Thom Browne брендийн хувцсыг өмсөж очсон байна. Тэгээд тийм suit dress өмссөн байгаа хгүй юу те одоо ийм хослол шиг костюм бижак шиг харагддаг ийм плачиг өмссөн байгаа. Тэгээд хамгийн гоё чимэг нэмж өгж байгаа зүйл нь юу вэ гэхээр яг энэ баруун мөрөн дээр нь ханцуун дээр нь ч гэх юм уу те нийтдээ ингээд тийм цэцэгний оруулга оруулж өгсөн байгаа нэх таалагдсан. За тэгээ үсэн дээр бас нэг тийм golden тийм алтан шаргал ийм одоо толгойн чимэглэлийг бас оруулж өгсөн их таалагдсан. Тэгээ ер нь бол аягүй гоё look байсан. Угаасаа тэгээ ойлгомжтой dress code болон тиймтэйгээ маш их зөгтөж байгааг бол та нар харж байгаа байхаа. За Cardi B-ийн хувьд болохоор Burberry брендийн хувцсыг өмссөн байгаа. Тэгэд ийм ногоон өнгийн velvet тийм уртаа хослолтой тийм одоо халаач шиг юм тийм юмыг өмссөн байгаа. Тэгээд яг тэр хүзүүнийхэн цээжнийхэн хэсгийнх нь оруулга болон яг тэр нь ингээд ханцуутай зөгтөж байгаа нь маш их гоё харагдаж исэн. За тэгээ энэхүү outfit нь бол яг л энэ нөгөө нэг Met Gala-гийн theme болох dandyism гэдэг юмыг үнэхээр утгаар нь харуулж өгсөн байсан. Яг тэгээд жоохон feminine touch-ыг оруулсан. Яг тийм feminine dandy гэсэн үг. Тэгээд яг энэхүү look нь болохоор бүр тийм Victorian үеийн цаг үеийн dress болон corset-наас ингэж inspiration авсан гэж одоо энэхүү outfit-ийнхэн дизайнер нь ярьж байсан. За тэгээ өөрийнх нь үс засалт болон мейкап нь бол үнэхээр галзуу байсан. Мейкап нь яг өөрийнхөө энэ өнгөндөө тохируулаад өмсөж байгаа outfit-ийнхаа өнгөндөө тохируулаад тийм ногоон өнгийн амар тийм fierce look-ыг хийсэн байсан. За тэгээд та нар бас энэ үсийг нь харж байгаа байх. Үснийхэн засалт нь бол үнэхээр галзуу. Үнэхээр яг энэ outfit-нд нь зориулагдсан тийм амар зөвүүн hairstyle байсан. За Shakira бас Met Gala дээр ирсэн байгаа. Shakira-гийн хувьд болохоор Prabal Gurung гэдэг энэхүү дизайнерын хувцсыг өмсөж ирсэн байна. За тэгээд энэ одоо өөрийнх нь гаун нь болохоор маш тийм урт ягаан өнгийн плач байгаа. Тэгээд гой зүйл ингээд гэх юм бол дахиад л тэ артлынх нь тэр puffy маш том маш урт ийм train байгаа арталтаа ингээ унжсан зүйлтэй тий. Тэр нэг таалагдсан. За тэгээд хамгийн чимэж өгж байгаа зүйл нь бол угаасаа яалтчгүй тэр хүзүүнийхэн зүйлт байсан. Ягаан өнгийн тийм алмаазан зүйлтийг зүүсэн байсан. Тэгээд түүнээс гадна
бэлээ хослуулж өгсөн байлээ. Тийм хар өнгийн polka dotтэй одоо sheer бэлээ тэгсэн мөртлөө яг ханцуун дээр нь болохоор ягаан өнгийг нь оруулж өгсөн байсан. Маш гоё харагдаж байсан. За манайха миний хамгийн дуртай outfit юу гэж Demi Moore байна заяа. Demi Moore болохоор Tom Brown-ийн одоо outfit-ийг өмсөн байгаа Tom Brown brand. За тэгээд Demi Moore энэ нь болохоор optical illusion dress заяа. Та нар ингээ харахад бол зүгээр л нэг тийм плат шиг харагдаж байгаа шүү дээ. Тэгснээ ингээ нэг дээрээ нэг юмтай те. Гэхдээ та нар ингээ сайн хар заяа. Гаднаас нь сайн харангууд юу шиг харагдаж байна? Зангаа шиг харагдаж байгаа зү. Эрэгтэй хүний tie зангаа шиг хэлбэртэй харагдаж байгаа. Тэгээд optical illusion dress гэдэг байгаа аахгүй арай өөр төрлөөр ингэж харагддаг. Заяа. Айгуу сонирхолтой байгаа зү. Бүр яг л нэг зангаа шиг харагдаж байгаа нэ. Wow. Энэ үнэхээр creative байсан гэж бодож байгаа. Тэгээд энэ юу нэрчээ те. Та нар ингээ плажыг нь харангууд айгуух тийм beads-нуудтай байгаа. Нэг тийм жижигэн одоо юмнуудаар ингээд ойчихсан байгаа байхгүй. Тэр beads нь болохоор нийтдээ 1.4 сая ширхэг тийм beads ингээд плачн дээр нь ойгдчихсан байгаа гэсэн. 1.4 сая манайха аимшигтай ихтэй. Тэгээ энэ outfit бол надад үнэхээр таалагдсан. Тимтэйгээ амар зөгцөж байгаа. Айгуу тийм creative байдлаар ингэж харуулж чадсан гэж миний хувьд үзэж байгаа. За тэгээд Megan Thee Stallion-ы хувьд болохоор Michael Kors-ыг төлөөлж очсон байлээ. Michael Kors-ийн outfit-ыг өмссөн. За Megan-ы хувьд болохоор маш тийм бие барьсан те. Тэгээ айгуу тийм том slitтэй зөө хөлн бүр тэр чигт амар ингэж харагдсан, дэлгэгдсэн тийм юу мөнгөн ч гэх юм уу тийм мөнгөний silver плач өмссөн байна лээ. Тэгэд хөөх мөх нь бол вау, үнэх гоё харагдажсэн. Тэр хөл мөлн ч гэсэндээ гоё харагдажсэн. Гоё болгож өгсөн юм гэх юм бол энэ ганц юу нэ гэж бодож байна. Тэр шүүбэн, цагаан өнгийн том шүүбэн те. Үнэхээр одоо чимэг нэмж өгсөн. Гэхдээ та нар зүгээр тэр нь байхгүйсэн бол гэж бодоод үз. Үнэхээр өдөртэй байх байсан. Тэглэж энэ цагаан шүүбэн байсан ч гэсэндээ надад нэг тэгж тимтэйгээ те Met Gala-гийнхаа энэ team dress code-тэй нэг тохирохгүй байгаа гэж бодоод байгаа. Та нар юу гэж бодож байна? Тохирж ийн гэж бодож байна уу? Надад бол нэг тохирж байгаа харагдахгүй. Зүгээр л нэг ball gown. Тэгээ зүгээр л нэг юмд очиж байгаа юм шиг, тийм үжлэгт очиж байгаа юм шиг харагдаж байгаа. Яг тийм theme-д дагсан гэж бодохгүй байгаа. Тэгээ Megan Thee Stallion ч сүүлийн 2 или 3 жилийн Met Gala-г алгассан. Тэгээд очиж байгаа маа. За манайха маш сонирхолтой юм болсон. Хүмүүс Katy Perry-г Met Gala дээр ирсэн гэд зургнуудыг нь харуулад тэгээд Katy Perry гэсэндээ өөрөө Instagram дээр энэхүү зургнуудыг тавьсан байгаа. Katy Perry-гийн outfit нь бүр ингээд шилдэг dressed, the best dressed гэдэг тийм зүйлийг хүртэл хүмүүсээр яриулаад байсан. Тэгсэн чинь манайха энэ бол AI generated pictures байсан. Энэ бол үнэн биш. Katy Perry ерөөсөө Met Gala руу яваагүй. Зүгээр одоо AI-аар ингээд энийг бүтээчихсэн байгаа байхгүй. Тэгээд үнэхээр AI ийм гайхалтай dress-ыг бүтээж чадсан мэн та нар бодоод үзтээ. Үнэхээр гайхалтай харагдаж байгаа. Үнэхээр theme-тэй зөгцчихсэн. Тэгээд яаж яагаад өөрийнх нь одоо тэр нөгөө нэг lifetime tour гэдэг тэрнийх нь vibe-тай бас тохирсон тэр нөгөө нэг саяхан сансарлуу нээсэн тэрнтэй бас ингээд тохирсон. Ер нь үнэхээр шилдэг байсан. Тэг хүмүүс энийг бүр үнэн гэж бодоод вау хамгийн шилдэг dressed байсан хүн бол Katy Perry-г яриадсан чинь энэ бол зүгээр AI байжээ. Тэгээ өмнө нь бас өнгөрсөн жил бас яг Katy Perry бас очиагүй штэ. Тэгээ гэхдээ бас яг тийм AI generated зураг яваад бас ингээ хүмүүс ёостой Katy Perry амар гоё харагдчих ингэдсэн чинь бас худлаа байсан. За манайха юм байна. Энэ одоо celebrity хүмүүсийн юунуудыг outfit-нуудыг голчилж ярьлаа. Тэрнээс шал угаасаа ойлгомжтой. Тэгээ маш олон алдар нэртэй хүмүүс очсон байгаа. Тэгээ би тэднийг бүгдийг нь ярина гэх юм бол угаасаа энэ бичлэг баг 4-5 цагийн бичлэг болох бах. Тэгээ угаасаа чадахчгүй та нарт ч сонирхолгүй байх бах. Хамгийн алдартай гэсэн одоо хүмүүсийг л та нарыг сонирхох байх гэсэн хүмүүсийг ярьж өглөө outfit-нуудыг нь. Тэгээд өөр хүмүүсийн outfit-нуудыг бол та нар өөрснөө зүгээр Met Gala outfits энэ гэл те Google дээр харчих бах. TikTok дээр ч гэсэндээ төмбөмөр явж байгаа. За тэгээ зөндөө олон одоо алдартай хүмүүс өргөцсөн ч гэсэндээ очиагүй байгаа. Одоо жишээ нь бол Taylor Swift байна, Selena Gomez, Ariana Grande яагаад ирээгүй бол I don't know. Ariana Grande тэгэл ер нь зөндөө олон хүмүүс байгаа. Хэдийгээр өргөцсөн ч гэлээд очиагүй, Jennifer Lopez очиагүй байсан. Ер нь зөндөө хүмүүс байгаа. За манайха ийм байлаа. Та нартаа Met Gala 2025-ыг ярьж өглөө бүр ингээд очиод газар дээрээс нь сурвалжлах гэж хичээлээ зөндөө олон алдартай хүмүүсийг харж чадлаа. Гоё байна. Тэгээ би та нартаа амсын ёсороо дараагийн жилиг одоо би бүр одооноос эхэлж те судлаад ингээд бэлдэж эхэлнэ.
би бүр бодож байгаа. Яг л Carlisle хотел юм Mark хотелд бүр урьдчилж ингээ өрөө мөрөө захиалж байгаа. Яг тэр өдөр нь очиж байгаа те. Тэгэж одоо хорихноос одоо яг хараа гэж бодоод байгаа. Тэгээд тэрэн дээр би ажиллах болно. Дараа жилийн Met Gala бүр улам ингээд бүр яг орхиноос наваад та нартаа сурвалж илж бас магадгүй. Тэгээд өнөөдрийн маань Met Gala-гийн бичлэгтэй байсан та бүхэндээ маш их баярлалаа. Миний ингээд маш их хичээл чармаал гаргаад тэ ажилласаа чөлөө аваад бороонд хідэн цаг зогсоод ингээд та нартаа хүргэсэн мэдээллийг маань одоо дуртай хүлээж авч сонссон бол заавал лайка дараад намайг дэмжээрэй. Бас одоо channel дээрээ subscribe дараад намайг дэмжээрэй. Тэгэхээр та бүхэн маань яг энэ баадныг дараад subscribe дараарай. За тэгээ миний Instagram account right here. Instagram дээр бас дагаарай. За ингээд дараагийнхаа болонгаараа цоо хэмжлэгтэйгээ уулзалтлаа. Түр баяртай.